Руу залбирцгаая. Мөрөглөө эзэн даатга залбираасаа гэж хүсэж байна. Эзэн минь үнэхээр энэ газар бид бүгдийг таны мөргөл өргөхөөр эзэн та дууцанд баярлалаа. Эзэн та үнээр сүнсээр бидний зүрх сэтгэлээс тань руу хандсан хүндэтгэл мөргөл байх болтугай танаас гуйж байна. Үнэхээр та бол ариун, таны ариуныг бид нар ариунаас ариун газар орж магтах тэрхүү ивэлийг бид зөвшөөрсөнд баярлалаа. Үнэхээр чин зүрх сэтгэлээс эзэн таныг магтаж, таныг алдаршуулж, таныг хүндэтгэж, танд мөргөж чадах газар та бидтэй хамт байгаарай. Та мөн үгээр дамжуулан өөр амьд үгээр ариун сүнсээр та бидний зүрх сэтгэлд сүнсэнд хэлээрэй танаас гуйж байна. Танад таалархаж байна. Энэ мөргөл танд таалагдсан мөргөл байхад л танаас гуйж таныг хүндэлж эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Бидний эзэн бол магтаалыг авах зохистой эзэн. Амен. Амен. Бүгдээрээ баяр хөөртэйгээр эзнийг магтцгаая. Эзэн магтагдах болтугай Учир дээр миний гуйхтуг сонсон Эзэн миний хүч чадал миний бамбай Зүрх минь түүнд итгэдэг би тусыг нь хүртсэн Тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал Тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал Амен. Эзэн магтагдах өндөр Эзэн магтагдах болтугай тиймээ Есүс та миний дууг сонсноо Учир дээр миний гуйхтуг сонсноо Эзэн миний хүч чадал миний баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал хамтдаа дуулцгаая тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал бүгдээ хинээс дуулцгаая та бол магтах зохистой Эзэн бүгдээ тунгаглаад дуулцгаая магтагдах болтугай тиймээ та магтах болтугай Учир миний гуйхтуг сонсон та бол миний хүч чадал миний бамбай Зүрх минь түүнд итгэдэг би тусыг хүртсэн Тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал Тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал Тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал Тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар талархъя Эзэн бол миний хүч чадал бүгд амаар тунгалцгаая тиймээс зүрх сэтгэл минь баярлаа Өөрийн дуугаар
эзэн маань миний хүч чадаа нэмэт та бидний хүч чадал Авал гайхамшиг гайхамшигтэй та ямар агуй танаас илүү агуй энэ орчлон дүгүй гайхамшигтэй та ямар агуй танаас илүү Жавхлан багтаали тэн би дөрвөө тэнгэрөө дугаарсууга таньига бид магтаа сүр жавхлан багтаали тэн би дөрвөө тэнгэрөө дугаарсууга таньига сүр жавхлан магтаали сүр жавхлан магтаали тань би дөрвөө тэнгэрөө дугаарсууга таньига бид магтаа сүр жавхлан магтаали тань би дөрвөө тань гаран өргөө таньига бид магтаа гайхамшиг бүтээж та ямар агуй танаас илүү агуй энэ орсон дүгүй гайхамшиг бүтээж та ямар агуй танаас илүү Ben orson duguye Gayxamshig бүтээж та ямар агуй танаас илүү агуй Ben orson duguye Gayxamshig бүтээж танаас илүү эзэн рүү дуугаар залбирцгаая. Эзэн тань шиг гайхамшиг бүтээгч энэ газар үгүй. Танаас илүү нүгий бүр тантай зэрэгцэх нь энэ газар. Энэ орчин ертөнцид энэ огторгойд байх биз. Та биднийг хайрлж, та тэр сүр хүч чадлаараа биднийг нэг үүсч. Биднийг аварсан баярлалаа гэж. Тиймээс танаас илүү тань шиг нэг хийж Surge out from time, this is book leaders. Hallelujah.
Адагдсан түүний гар хөлөөс хайр зовлон хамт урсныг санааж өргөсөөр сүлцэн түүний титмээс илүүнтэй тэдэм Сэлхи табу зүшөө сэтүлимэ татхосон бүхний амьдраласаа таигдэн хайнаа бүхэл хорвоо миний Endurko tinduchuhe tedrahamshik ago ikhan origosoj basıl bağda бүгд ихнээс нууцаа сүрж авлантаа Эмаа өгсөө гайхамшигтэй загал байхаа сэдий үнтэй амжил бин замхраа бахрахтай бүхтэй би Түүний гар хөлөөс хайр зовлон хамт урсыг санааж өргөсөөр сүлцэн түүний титмээс илүүнтэй тэдэм Загал байна би багтаа өр юугаар солихыг та бүр зөвшөөр зэдэлимэ татах хосон бүхний амьдраласаа таигдэн Минийхэ тандорхо диндучухэ зэвгахамшиг агоихан өригөсөж басэл багнаа Танад дэндүү хайртай болохоор би өөрийгөө танда өргөё. Бүгдээ яг энэ дууг үгийг бодоод эзэн юм сүсэглж төвлөрөөд магтцгаая. Эзэн маань сүрж авгинтай. Энэ дэлхийд түүнээс илүү юу ч үгүй. Энэ дэлхийн бүх орчлонцыг түүнд өгсөн ч дэндүү өчөг. Сүрж
Жавхланд хаа эмаа өгсөн гайхамшигтээ загал маань харахаа хамгийн үнэтэй амжилт минь замхраа бахархтаа бүхнээ би болоо хадагсан түүний дархуулнаас хайр зовлон хамт урсныг санааж өргөсөөр сүлцээ түүний титмээс илүүтэй титэмүүи тэр заgal маань би багтаа юугаар солихи та бүзөвшөө сэтгэлийн мэн татан хоосон бүхний амьдралаасаа бүх хорвоо минийх бүхэл хорвоо минийх танд өргөө дэдүүчүхээ ив гайхамшиг агуу ихай өөрийгөө өгсөн басал багнаа гівч та надад дэндүү хайртай болохоо би өөрийгөө танд өргөё. Хамтдаа залбирцгаая. Хамтын төвөө чуулганы 11 цагийн мөргөлийг эзэн бурхан минь та ерөн адислаж өгөөч. Энэ өдрийг та ариун болгон сахисан. Тийм учраас бид нар ч гэсэн ариунаар сахихаар энэ газар ирсэн байна. Та энэ газар нутаг, энэ орон байр, энэ хүн бүрийн зүрх сэтгэлд дүүрэн оршиж өгөөд та энэ мөргөлийг эхнээс нь төгсгөл хүртэл удирдах өгөөч хэмээн гуйн талархан их эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За бүгдээрээ итгэлийн тунхаглаа уншээ босоод зогсож хагаад. За 1 2 3. Би газар тэнгэрийг бүтээгч төгс хүчит бурхан эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон майраас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. Цовдлогдсон нас урж оршуулгадаад үхсдийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амьсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгс хүчит бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс өгсөн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хүү бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьлалт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Амен. Есүс бидний хаан минь магтаалыг бүгдээр дуулаад залбирангаа бурхандаа бэлтгэсэн өргөлөө өргөцгөөё. Есүс бидний хаан минь энэ газарт ширээ задраж эзэмбэ
өнөөчлэн залбирч байгаа. Тэр залбиралтаа яг одоо бид нэгдэж эзэн тэр үнэхээр анхлын үнэр дутлага мэт тэр ариун өргөлийг, тэр тахлыг залбирлаараа дамжуулан танд өргөх тэр ивэлийг яг одоо та бидэнд өгөөч эзэн минь. Халелуя эзэн минь. Тэгээ бидэнтэй хамт байдаг ариун сүнсийг магтаж байна. Учир нь ариун сүнс бидний дотор байснаар биднийг эзэнтэй холбож, эзэн бидний өмнөөс үнэхээр тэр зөвхт байдал руу чиглүүлэгч ч гэсэн ариун сүнс бурхан та учраас таньда алдар магтаал хүндэтгэлийг өргөж байна эзэн минь. Яг одоо эзэн бурхан аав таныхаа сүр хүчийг магтаж байна. Бурхан аав таныхаа төгс ариуныг магтаж байна. Бурхан аав таныхаа үнэхээр тэр химжээшгүй, хязгааргүй сүр хүч татал алдар суугийн өмнө үнэхээр бид зүрхнээсээ зүрх сэтгэлээ даруусхан байж эзэн таны тэр сүр хүчит оршихуй өмнө өвдөг сүгдэн үнэхээр зүрх сэтгэлээ даруусхан залбирч байна эзэн минь. Халелуя. Та юутай ариун бэ? Та юутай нэгүүлсэнгүй? Таны нэгүүлсэл хайраас болоод эзэн минь бид бас хамтдаа цугласан байна эзэн минь. Үнэхээр танаас өгөгдсөн тэр нэгүүлсэл, тэр ёроол, тэр сайн мэдээ, үнэхээр тэр хаанчлалын үнэхээр сайхан мэдээг бид хүлээн аваад эзэн өнөөдөр ах トゥ усээрээ хамтдаа эзэн тань тэнгэрт оршигч таньдаа хамтан тань руугаа хандан өргөл хүндэтгэлийн мөрөглийг өргөхөөр энэ газарт цугласан байгааг та харахтаа таны зүрх сэтгэл тааламжтай байна гэдэгт итгэж байна эзэн минь. Халелуя эзэн минь. Та тэгээд үнэхээр бидний дотор өөрийгөө байдаг гэдэг тэр үннийг илчлээд эзэн минь тэр үннээс болоод эзэн минь бид үнэхээр таныг магтан дуулж байна эзэн минь. Халелуя эзэн минь. Тэг үнэхээр таны тэнгэртэх хүсэл энэ газар дээр онцгойлон эзэн таны хайрлсан чуулган болох биднийг нэгтгсэн та өөрөө л эзэн нэгтгсэн таны хайртай хамтын туяа чуулган дээр тэнгэрчиг хүсэл чинь үнэхээр хамтын туяа чуулганаар дамжуулан дүүрэн биелэх болтугай эзэн минь. Яг энэ цаг мөчид эзэн таны бидэнд өгсөн дэлхийн цээжинд орших хайртай Монгол их орныхоо төлөө үнэхээр тань талархлыг өргөж байна эзэн. Юутай сайхан газар нутгийг болоод юутай сайхан өв хөрөнгийг бидэнд өвлүүлж эзэн бидэнд зөвшөөрсөн юм бэ. Үнэхээр талархаж байна эзэн минь. Энэ үндэсний төлөөх таны үнэхээр агуу төлөвлөгөө биднээр дамжуулан дүүрнээс дүүрэн хэрэгжих болтугай эзэн. Хамтын туяа цуглаан ч гэсэн эзэн таны хаанчлыг тэлдэг, таны хайрыг бусдад түгээдэг, үндэснийхаа төдийгүй олон үндэснүүдийн авралын төлөө тууштай зогсогч тийм л эзэн чуулган байхыг хүсэмжилж байна. Эзэн та хүн бүрийн зүрх сэтгэлд эзэн галыг асааж өгөөрэй. Хүн бүрийн зүрх сэтгэл та зүрхний хүслүүдийг өгөөрэй. Тэр зүрхний хүсэл нь эзэн танаас байх болтугай эзэн минь. Халелуя. Баярлалаа эзэн минь. Тэгээд үнэхээр энэ Монгол их орныг минь удирдах байгаа эзэн. Удирдагчныг бүрийг ч гэсэн таны мотор даатгаж байна. Учир нь та үгэндээ хэлсэн хаад болон эрх мэдэлтэй хүмүүсийн төлөө залбир. Тэгвэл та нар үнэхээр итгэл сүсгтэй, хүндлэлтэй, тогтун төгшин амьдрах болно. Эзэн бурхан минь ч гэсэн хүн бүр аврагдаасаа үнийн мэдлэгт хүрээсэй гэсэн таны хайрыг дамжуулахын тулд бид үнэхээр залбирч байна эзэн минь. Тэгээд эзэн та эрх мэдлийг бас хүмүүст өгсөн байдаг эзэн минь. Халелуя. Гэвч эзэн та үгэндээ бас хэлсэн хаадын зүрх сэтгэл эзний мотор татгаастай усны урсгал лугаа адил бөгөөд хаад таасан зүгтээ чиглүүлэх гэж хэлсэн байдаг. Тийм учраас эзэн минь үнэхээр өнөөдөр итгэдэгч бай, итгэдэггүйч бай, эзэн бурхныг таньж мэдсэн ч бай, мэдээгүйч бай. Үнэхээр тэр төрийн толгойд байгаа, улс орноо удирдах байгаа бүхий л хүмүүсийг аваа та ариун сүнсээр хөтлөн дагуулаач. Учир нь та бүтээгч эзэн мөнөөс мөн учраас эзэн минь үнэхээр таны хүсэл таалыг биелүүлж ард түмнээ үнэн зөв рүү удирдсан, эзэн бурхан руу удирдсан тийм л эзэн удирдахч байхаар аваа та тусалж өгөөрэй. Тэгээд үнэхээр ард түмнийхээ төлөө бид үнэхээр тэр гимшлийн зуучлалын залбирлыг хийсээр ирсэн. Энэ нь таны тааламжид хүсэл учраас эзэн бид бүгд бас үнэхээр зүрх сэтгэлтэй аврагдаагүй байгаа хүмүүсийнхээ төлөө болон эх орныхоо төлөө болон олон үндэстнүүдийн авралын төлөө үргэлжид залбирдаг. Тэднийг үнэхээр эзэн бурхныг таньж мэдэхгүй байгаа учраас хийгдэх ёстой тэр гимшлийн залбирлыг ч гэсэн үнэхээр зуучлан хийдэг тийм зуучлан залбирлын хүмүүс байхад та удирдах өгөөрэй эзэн минь. Тийм ээ эзэн та бусдын төлөө болон бусдын авралын төлөө залбирахад ч гэсэн эзэн энэ тань тааламжтай байдаг. Эзэн та үгэндээ хэлсэн би бинэ үнэхээр хайр гэж хэлсэн үннийг мэдүүл үнний мэдлэгт хүрэхэд нь тэднэрт тусал гэж та тушаасан учраас эзэн бид яг л тийм хүмүүс байхыг хүсэмжилж байна эзэн минь. Баярлалаа эзэн минь. Үнэхээр эзэн минь таны Христийн бие болсон эзэн гадаад дотоод Монгол их орныхоо нутаг дэвсгэрээр төдийгүй дэлхийн өнцөг болон бүрт байгаа бүхий л эзэн Монгол чуулгануудаа бас таны мотор даатгаж байна эзэн минь. Эзэн тэгээд үнэхээр хаа байгаанд хамаагүй эзэн Христийн бие дотор та Монгол чуулган хэмээх Христийн нэгэн идэрх
биднийг бие гэсэн босгож байгаа ч гэсэн та учраас үнэхээр таны хүсэл Монгол чуулганы дээр тэнгэрчгээ газар дээр тэр чуулган бүр дээр биелэх болтугай эзэн минь ээ. Таны хайрлсан хамтын туяа цуглаан билээ эзэн минь ээ. Үнэхээр та хайрладаг, та нэгүсдэг гэдэгт итгэж байна эзэн минь ээ. Эзэн та энэ газарт биднийг цуглуулсан ч гэсэн ариун сүнс бурхан та билээ эзэн минь ээ. Та дүүрэн ажиллах болтугай эзэн минь ээ. Таны нэгүслээс болоод, таны хайраас болоод цуглаамны минь хүн бүр эзэн минь ээ. Таныг улам бүр таньж мэдээд таны тэр үнэхээр ариуныг суралцсан хүмүүс байхын тулд бас гойн залбирч байна эзэн минь ээ. Бас таны нэгүслээс болоод өөрийн хүүхдүүдэд өгдөг тэр бүхий л өрөөл, бүхий л нэгүслийн хүч чадлаар эзэн өвчтөе нэгнүүд нь үнэхээр эдгээгдэх болно. Итгэж байна эзэн минь ээ. Дутагдж гачигдсан нэгнүүд нь бүрэн дүрэн хангагдах болно. Та өөрийн алдагдах баялгаар өөрийн хүүхдүүдэрээ бэлхмаар хангадаг сайн бурхан учраас талархаж байна эзэн минь ээ. Эзэн үнэхээр таны дотор эзэн амьдралынхын зовлон бэрхшээл асуудлыг бүр үнэхээр нуран унах болно. Бас итгэж байна эзэн минь ээ. Халелуя эзэн минь ээ. Тэг хамтын туяа цуглаан төдийгүй түүний салбар цуглаан солонгос нэгдсэн хамтын туяа цуглаан бас дэлхийн давс гэдэг дүү цуглаануудынхаа төлөө үнэхээр талархаж байна эзэн. Та өсөн нэмэгдэж үржин ошрох тэр ерөөлөө өгсөний төлөө талархаж байна эзэн минь. Халелуя. Тэгээд хамтын туяа цуглаан дээр мань хийгдэж байгаа тэр бүхий л үйлчлүүд эзэн таны хүсэл таалалд нийцсэн эзэн үнэхээр хүмүүсийг босгон байгуулсан төдийгүй дотроо зүрхний хүслүүдийг олж аваад илгээгдсэн хүмүүс байхын төлөө билээ эзэн минь. Тэгээд тийм ч учраас бүхий л үйлчлүүд нь танаар тослогдсон, таны ариун сүнсээр удирдахсан, хүний оюун ухаанаар биш харин эзний ариун сүнсний хүч чадал нэгүслэр хийгддэг. Тийм л босгон байгуулсан үйлчлүүд байх болно. Итгэж байна эзэн минь. Тийм ээ үнэхээр өсвөр залуучуудаа ч өргөж байна эзэн. Үнэхээр өндөр наснуудаа ч өргөж байна. Эдгэр залуучуудаа ч гэсэн өргөж байна эзэн минь. Бүгдийг аваа та үнэхээр ялгаагүйгээр хайрладаг, ялгаагүйгээр хэрэгэлдэг гагцгүй эзэн бидний зүрхний зөв хандлага болон ариун байдлыг та хүсэмжилдэг бурхан учраас эзэн минь бүхий л хүмүүс таны дотор сургагдаж ариун сүнс үнэхээр тэр эзэн ариун байдаг ш тэр ариун байдлыг сахигчд байхын тулд бас гойн залбирч байна эзэн минь. Баярлалаа эзэн минь. Өнөөдөр ч гэсэн эзэн хамтдаа цуглаад эзэн таны өмнө үнэхээр хайр хүндэтгэлийн мөргөл өргөж байгаа энэ газарт аваа та ариун сүнсний хур бороог цутгаж тэнгэрээс аваа та үнэхээр цонхоо нээгээд эзэн бидэнтэй үнэхээр тэр тэнгэртэгч тэр гайхалтай магтаал мөргөлж гисэн энэ газарт биелэлээ олсон байхаар та өрөөж өгөөрэй эзэн минь. Халелуя эзэн минь. Гагцгүй эзэн таны сүр жавхлангийн өмнө бид өвдөг сүгдэж даруухнаар байхыг хүсэмжилж байна эзэн минь. Халелуя. Эзэн тэгээд өнөөдөр таны амьд үг энэ газар тунхаглагдахад таны боол зарцуулсан чон пастраар минь дамжуулан аваа та үнэхээр ариун сүнсний хүчит сүр жавхлангийн ажлаа хийгээч гэж танаасаа гойн залбирч байна. Эзэн бүх алдар хүндэтгэлийг танд өргөж энэ цагийн төлөө талархаж эзэн таныгаа магтаж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Баярлалаа. За өнөөдөр бидэнд өгөгдөж байгаа Бурхны амьд үгийг харцгаая. Өнөөдөр дуулал 42-ийн 1-6. За бүгдээ хамтдаа уншицгаая. 1 2 3. Буг урсгал усыг хүсхийн адил Бурхан таныг сэтгэл минь хүснэм. Бурханаар амьд бурханаар сэтгэл минь цангамуй. Би хизээ явж Бурханд бараалхах вэ? Хүмүүс надад чиний бурхан хаана байна вэ гэж өдөржин хэлэхэд нулимс минь өдөр шөнөгүй миний хоол болов. Урд нь би баяр тэмдэглэж буй олон түмний дунд явж баяр хийгээд талархал өргөх үү? Уухагаар тэднийг бурхны өргөөр рүү цуваагаар дагуулдаг байлаа. Эдгээр зүйлсийг л би санаж сэтгэлдээ шаналан өвдөж байна. Сэтгэл минь ээ, чи юунд зөвхөрнө вэ? Яагаад чи миний дотор өмүүлнэ вэ? Бурханд найд. Учир нь түүний оршихуйн авралын төлөө би түүнийг дахин магтах болно. Бурхан минь ээ, сэтгэл минь миний дотор зөвхөрсөн байна. Тиймээс би таныг Йордан нутаг Хермон ба Мизар уулаас дурсдаг. Амен. За, найрал дууны багийг урьж байна. Бурханд магтаалыг өргөё.
За өнөөдрийн номлын маань сэдэв талархал бол шинжлэх ухаан юм а гэсэн сэдвээр чам пастор маань бидэнд үг дамжуулнаа. Пастрыгаа урья. 자, 쌤배치가 이노. 자, 선배찬호. 오늘 말씀의 제목을 우리 다 같이 한번 읽어볼까요? 자, 오늘의 мөргөлийн сэдэв маань юу байгаа гэдгийг дахин санацгаая. унши. За, бүгдөө хамтдаа өнөөдрийн номлын сэдэв ямар байгаа гэдэг хамтдаа уншаарай. 불와 예. Талархал бол шинжлэх ухаан юм аа. 네, 오늘 말씀의 제목이 내 영혼아 주를 찬양하랍니다. За, өнөөдөр номлын сэдэв маань юу байгаа вэ гэвэл Бурхан эзнэгээ магтах тун. Талархал гэдэг бол шинжлэх ухаан юм аа гэж. 네, 또 다른 제목이 하나 있어요. За, бас нэг өөр сэдэв байгаа. 감사는 과학이다. Талархал бол шинжлэх ухаан юм 자, аа. 다 같이 한번 해보세요. 감사는 과학이다. За, бүгдөө хамтдаа хэлцгээе. Талархал бол шинжлэх ухаан юм. 시편 42편은 레위 자손의 한 지파였던 고라 자손이 하나님을 찬양하는 За, 노래입니다. өнөөдөр бидний үдэж байгаа үг бол дуулал номны Корогийн хүүхдүүд Бурханд хэрхэн алдар магтаалыг өргөж байгаа талаар дуулсан магтаал байгаамаа. 고라 자손은 성전에서 하나님을 찬양하는 그런 찬양 팀들을 맡아서 했습니다. За, Корогийн хүүхдүүд Бурханд алдар магтаалыг өргөж байсан тэр цаг үеийн магтаалыг өргөсөн энэ дууны тухай өнөөдөр өгүүлсэн байгаамаа. 고라 자손은 어떻게 하나님을 찬양했을까? За, Корогийн хүүхдүүд хэрхэн Бурханыг магтаж байсан талаар 우리도 бодъё. 오늘 찬양을 했습니다. За, бид нар сая Бурханд магтаалыг өргөлөө. 또 찬양 팀들이 매주 이렇게 발전하고 아. 있어요. Өдөр болгон найрал дууны багийнхан хамтлагийнхан маань үнэхээр сайн байгаа. Өдрөөс өдөр төссөөр байна. 하나 여러분에게 물어볼게요. За, би та бүхнээс бас нэг зүйлийг асууя. 노래와 찬양이 어떻게 다릅니까? Дуу болон магтаал хоёрын хоорондын ялгаа юу вэ? 네, 노래를 잘 부르는 사람도 못 부르는 사람도 있지만 다 Дууг 노래 сайн дуулдаг 부르면서 хүн гэж байна, 살아가잖아요. сайн дууг сайн дуулж чаддгүй хүн гэж бол байдаг тийм ээ. 자, 우리 찬양팀이 한번 대답해봐요. За, 노래와 найрал 찬양이 дууныхнаас 어떻게 다른가? асууя. Найрал дуугийн дууныхнаас асууя би. 우리 비안바가 대답해봐요. За, бямба Бямба. хариулаад өгөрөө. 자, дуу болон 노래와 찬양이 어떻게 다르냐? За, дуу болон магтаал хоёрын хоорондын ялгаа юу вэ гэдгийг бямба хэлээд өгнө. 찬양은 연적으로 하는 거고 연적으로 해서 하나님을 만나게 되는 거고. 네, 다 맞는 얘기입니다. 자, 하루는 쭉 байна. 근데 노래와 찬양이 다른 것은 노래는 사람이 듣는 거예요. Магтаал болон дуу хоёрын хоорондын ялгаа юу вэ гэвэл дуу гэдэг нь хүн өөрийнхөө дуртай үедээ дуулдаг дуу юм. 찬양은 하나님이 듣는 거예요. Магтаал нь болохоор Бурхан бид нар бүтээсэн бүтээлийг магтаж байгаа магтаал хэлж. 맞습니까? Тийм биз дээ те? 자, 우리가 찬양을 다 불렀어요 오늘. За, бид нар сая Бурханыг магтсан. 찬양팀도 부르고 여러분도 다 불렀어요. За, магтаалын багийнхан дуулсан төдийгүй бид нар ч гэсэн бүгдөө хамтдаа дууллаа. 노래는 자기가 하고 싶은 대로 해도 돼요. Дуу гэдэг маань болохоор хин нэгэн хүн өөрийнхөө дуулахыг хүссэн үедээ, дуртай үедээ дуулдаг болвол 혼자 불러도 되고 ганцаараа 많은 дуулсан 사람이 ч 불러도 болно, 되고 хин нэгэнтэй хамт дуулсан ч болно. 누가 들어도 되고 안 들어도 За, хин 돼요. нэгэн сонссон ч сонсоогүй ч байж болно. 여러분 노래방에 가보셨죠? Та бүхэн караокед орж үзсэн 네, баха. 노래방 가서 혼자 신나게 노래 За, 부릅니다. караокед ороод ганцаараа өөрийнхөө хүснээрээ дуртай 그래서 үедээ дуулж 스트레스 үзсэн 풀고 баха. 왔다고 얘기합니다. 스트레스 풀고 За, 왔다. тэгээд яадаг вэ гэвэл караокед орж та бүхэн дуу дуулснараа 또 стрессээ 한국의 어떤 тайлбарлаж. 집에 가면 노래방 기계가 다 있어요. За, Солонгост зарим нэгэн айлуудад орох юм бол караокений тоног төхөөрөмж гэрт нь бол байж байдаг. 그 자기가 부르고 싶을 때 언제든지 불러요. Өөрийнхөө дуртай дуулахыг хүссэн үедээ л дуулж яадаг тэр хүмүүст. 근데 우리 찬양이라는 것은 그런 것이 아니에요. Бидний магтаал гэдэг бол тийм зүйл биш юм аа. 오늘 말씀에 보면은 Өнөөдрийн үгнээс харах юм бол 오늘 고라자손이 어떻게 찬양을 하는지를 Корогийн 알려주고 хүүхдүүд хэрхэн 있습니다. бурханд алдар магтаалыг өргөж ирсэн тухай гарч байгаа. 예, 찬양이라는 것은 이 막타 세상 같은- 주인 되신 하나님 앞에 Энэ 드리는 хорвоо ертөнцийг 노래예요. бүтээсэн бүтээлийг магтаж байгаамаа.
우리가 믿는 신인 하나님 бидний 창조주에게 이тгэдэг 드리는 노래입니다. Бурхан болох бүтээгчийг бид нар магтаж байгаа магтаалыг магтан дуугч хэлж байгаамаа. 물론 내 마음속에 기쁨이 있어야 되고 믿음이 있어야 Мэдээж хэрэг 되죠. бидний зүрх сэтгэлд итгэл байх төдийгүй баяр баясгалан бас байх ёстой юм. 그래서 우리가 찬양을 하기 전에 분명하게 하나님이 Тийм болохоор 계신 бид нар 것을 알아야 돼요. магтаалыг эхлээд дуулахаас өмнө энэ оршихуйд энэ газар дээр Бурханы оршихуй байгаасаа гэж бид нар залбирдаг. 오늘 찬양팀들 찬양할 때 하나님이 이걸 들으신다 Магтан 생각하고 дурны 했습니까? багийнхан өнөөдөр энэ магтаалыг хэлэхэд энэ магтаалыг мань Бурхан хүлээж авна гэсэн зүрх сэтгэлээр дуулсан баха. 아니면 우리 아멘. 교인들이 듣고 있다고 생각했습니까? За эсвэл энэ сүмийн итгэгчид л сонсол болно гэсэн зүрх сэтгэлээр дуулсан болов. 하나님 앞에 드리는 찬양. Бурханы өмнө өргөж байгаа магтаал юм аа. 여러분들이 부르는 찬송을 하나님이 듣고 Та 계십니다. бүгдийн дуулж байгаа энэ магтаал маань Бурханд өргөгддөг магтаал юм аа гэдгийг ойлгоорой. 이 고라자손들이 두 가지를 이야기합니다. За Корогийн үр өдмөд Бурханд магтаалыг өргөхдөө магтаалын талаар хоёр зүйлийн талаар 첫 хэлсэн 번째로 байна. 1절에 Нэгдүгээр нь 보면은 юу гэж хэлсэн байгаа вэ гэвэл 찬양을 부를 때 하나님을 찾으라고 말합니다. магтаалыг дуулахдаа эхлээд хамгийн түрүүн Бурханыг эрэлхийл гэж хэлсэн байгаа. 1절을 다 같이 한번 읽어볼까요? За нэгдүгээр ишлэлийг бүгдөө хамтдаа дахан уншицгаая. 고로아이 За нэгдүгüрт нь бүх урсгал усыг хүсэхдээ адил Бурхан таныг сэтгэл минь хүснэ. Амен. 자 사슴이 시냇물을 찾기에 갈급한 것처럼 내 영혼을 주를 찾으라 그 Чангасан бог 말이에요. усыг хүсэхдээ адил бидний зүрх сэтгэл гэсэн Бурханыг хүсэмжилсэн зүрх сэтгэлтэй байх ёстой маа. 예, 사슴이라는 동물을 여러분들이 알 거예요. За бог гэдэг амьтныг та бүхэн мэдж байгаа бах. 그 사슴은 굉장히 착하고 Багийн 순한 동물 бог 같아요. гэдэг амьтан бол маш их даруухан, дүлгэн зөөлөн амьтан боловч 그러나 성격이 굉장히 급합니다. тэгтээ зан характерын хувьд бол маш хурдан 특별히 адгуу 물을 зантай. 먹을 때는 정신이 ялангуяа 거의 яддаг 없을 үед 정도로 ус олдохгүй 물을 байгаа үед л 찾습니다. бог бол маш мухааштай болдог. 그래서 물을 먹지 못하면 죽는 거예요. Ус ууж чадахгүй байх юм бол үхнэ л гэсэн үг бог. 목마른 사슴이 물을 찾아갈 때는 정신이 거의 없을 정도로 찾아갑니다. Ангасан хин нэгэн хүн төдийгүй богч гэсэн усыг хүсэхдээ яаж их усыг хүсэмжилж хайдаг вүлээ. 우리 인생이 고통이 심하게 되면 그 사람에 бидний 대해서 амьдралд зовлон 목마른 зөвлөөр маш 사슴 их 같다고 그렇게 байх үед 표현합니다. бид нар яг цангасан богтой адилхан хүсэмжилсэн зүрх сэтгэлтэй болдог. 이 자리에 있는 여러분 가운데서 Энд 살기가 너무 зөвлөсөн 힘든 사람이 та 있을 거예요. бүгдийг ч гэсэн хайж олоход хэцүү. Бурхныг чин зүрх сэтгэлээсээ хайдаг гэрнэ эрдгүү хүмүүсийн дунд бас байгаа 꼭 хаа. 하나님을 만나야겠다고 생각하며 온 사람이 있을 거예요. За заавал би богшд бурхантай уулзгалж ёстой гэсэн зүрх сэтгэлтэй тийм хүсэмжилсэн зүрх сэтгэлтэй хүн бас байгаа хаа. 그 사람이 하나님을 찾는 거예요. Тэр чин зүрх сэтгэлийг хүсэмжилж байгаа хүн бол 그런 заавал 마음과 богштой 그런 уулзах 믿음을 болно. 가지고 Тийм 하나님을 зүрх сэтгэл 찬양하는 болоод 거예요. тийм итгэлтэй байх хэрэгтэй юм аа. Тэгвэл та 고라자손들은 бурхантай 그렇게 уулзах. 찬양을 했다. Хорогийн хүүхдүүд бурхантай тэгж уулзаж учирсан юм. Тэгж 우리 магтсан. 찬양팀 중에서 Өнөөдөр 우리 바트 магтаалын 채책이나 дуугийнхан 여러분들이 дуугийнхнаас батсан 그렇게 болоод 찬양을 та 해야 бүхэн 된다고. бүхэн ч гэсэн хорогийн өрөвгтүүд бурхныг магтсан шиг магтаасаа гэж хүсэж байна. 또 여러분들도 마찬가지로 찬양할 때 Итгэгчид та бүхэн ч гэсэн яг адилхан 하나님을 만나고 싶은 마음으로 би бурхантай уулзах юмсан гэсэн чин зүрхнээсээ хүсэмжлээсэй гэж хүсэж байна. 사슴이 목말라서 갈급하는 것처럼 그렇게 찾아야 Цангасан 된다고 бог 말이에요. усыг яаж хүсэмжилдэгтэй адилхан та бүхэн ч гэсэн бурхныг тэгж хүсэмжилсэн. 하나님은 그 사람의 찬양을 듣기 원하시고 Тэгвэл бурхан тэр хүний хүсэмжилсэн зүрх сэтгэлийг сонсдог юм аа. 그 사람의 고통과 Тэр 아픔을 хүний зовлон зүдгүүр 치료하시길 원하시는 분이에요. шаналлыг бурхан сонсоод эмчилдэг юм аа. 이것이 믿음이라는 거. Та бүхэн мэдэж итгэж байна уу энэ үгэнд? 그냥 아무렇게 앉아서 노래 부르는 것이 아니라 За зүгээр нэгс энд ирж суугаал бурхныг магтах юм уу эсвэл дуудуулна гэсэн үг бол биш юм шүү. 물을 먹지 못하면 죽을 수밖에 없는 그런 상황에서 하나님 앞에 부르짖는 게 Ус ууж 찬양이에요. чадахгүй л байх юм бол би ангаж цангаж өгөх нэ гэсэн тийм хүсэмжилсэн зүрх сэтгэлээр бурхныг магтаасай. 이것이 바로 우리가 찬양을 부르는 믿음이고 자세입니다. За ийм байр байдалтайгаар та бүхэн бурхныг магтах ёстой яг жинхэнэ ёс зүйн ийм юм байна. 두 번째는 어떻게 За 6절의 хоёрдугаар 말씀을 нь юу хэлсэн 보면은 байгаа вэ гэвэл 마지막에 주님을 기억하라 이렇게 말씀했어요. эцэст нь бурхныг дурсаарай гэж хэлсэн баг. 근데 여기 말씀에 보니까 요단 땅과 헤르본과 미살산에서 주를 기억한다는 거예요. За ямар нэгэн голыг Йордан голыг эдэн юм уу голыг гатлаад явахдаа та бүхэн тэр зовлон шаналлыг бурханд өгсөн зовлон шаналлыг эргээд дурсаасаа гэсэн үгнээс бурхан 세 가지 хэлсэн баг. 땅 이름이 나와요.
За энэ газар дээр бол 3 газрын нэр гарч байгаа. 이스라엘 사람들은 그 땅들을 생각할 때마다 그들의 이스라엘의 ард түмэн тэр 왕이었던 다윗을 газрыг 기억하게 хайж 되고 олох хүртлээр Бурхныг хайсаар л байсан. 특별히 고라 자손들은 그때 그 자리에서 하나님이 주신 고라가 그 없었던 은혜를 다 즉사. 경험했던 사람들. Яг л Бурхныг ингэж хүсэмжилсэн үедээ Бурхантай жинхэнэ утгаараа уулзсан юм аа. 이스라엘 백성들이 고통 속에서 하나님 앞에 Израилийн ард 부르짖을 түмэн ч 때 гэсэн зовлон зүдгүр дотроо Бурхныг дуудах үед 요단강에서 Йордан голыг гатлаад 미살산에서 헤르몬에서 үнэхээр тэр уул толгодыг даван 하나님의 놀라운 기적들을 Бурхны 일으켰어요. гайхалтай юр бусын гайхамшигыг амсаж үзсэн юм аа. 그리고 다윗 같은 경우에는 왕이 되게 하시고 Давид бол та бүхэн сайн мэдж байгаатай адилхан 솔로몬 같은 사람은 솔로몬 이스라엘 ч 나라가 гэсэн 가장 부유하게 잘 살게 만들어 주시는 그런 은혜들을 경험했어요. Соломоныг ч гэсэн Бурхан ямар гайхалтайгаар хөдлөн удирдан дагуулсан бэлээ. 우리가 예수님을 찬양할 때는 바로 이런 자세로 하는 Бид нар ч гэсэн яг эднэртэй адилхан Бурханд магтаалыг өргөхдөө ийм зүрх сэтгэлээр Бурханыг магтаасай. 살아가면서 고통스러웠을 때 나에게 구원의 은총을 амьдарч байх 베푸시는 예수님, хугацаанд зовлон зүдгүүр амсаж болно. Хүнд хэцүү байж болно. 나에게 은혜를 주셔서 새로운 삶을 시작하게 하신 그 Надад ивэл 하나님, нэгүслийг өглөө гэд дахин шинэ амьдралаар барсан амьдарч болно. 그런 그 장소와 그때를 기억해 보는 거예요. Тэр үед зовлон зүдгүүртэй үед танд ивэл нэгүслийг өгч исэн. Бурхны өгсөн тэр нэгүслийг эргээд дурсаасай гэж хүсэж 이 시간 그 주님의 은혜를 한번 기억해 보시기 байна. Энэ 바랍니다. цаг мөчид Бурхны ивэл нэгүсэл бэлхэн дүүрэн байхыг би хүсэж байна. 건강한 교회는 매일매일 그 은혜를 기억하는 거예요. Эрүүл сүм чуулган гэж ямар сүм чуулганыг хэлэх вэ гэвэл өргөж 그리고 Бурхны 매일매일 нэгүслийг 그런 сандаг 은혜를 сүм 경험합니다. чуулган юм. Өдөр болгон Бурхныг биеэрээ амсаж үздэг сүм чуулган юм. 여러분 다 큐티 아시죠? За та бүхэн өдөр болгон Бурхны үгийг тунгаан бяцлагдаг 네. цагийг гаргаж байгаа бах. 함등교회 교회는 큐티하는 교회가 돼야 됩니다. Хамтын туяа цуглааны итгэгчид бол бүгд тунгаан бяцлах цагийг гаргадаг. 말씀을 итгэгчид 읽지 байгаа юм. 않으면 그 믿음은 Бурхны 거짓 үгнээс 믿음이 сурч 돼. 거짓 чадахгүй байх юм 믿음. бол та бүгдийн итгэл хоосон итгэл байх болно. 공부하지 않은 학생이 지식을 얻을 수 없죠. Хичээлийг хийж чадахгүй байгаа сурагч бол ямар дун авах нь ойлгомжтой. 마찬가지로 Яг үнтэй адилхан 하나님의 말씀인 성경을 읽지 않으면 үгэнд итгэж 우리의 найдахгүй 믿음은 бол 아무것도 бидний 아니라는 итгэл 거예요. гэдэг бол хоосон зүйл байх болно. Юу ч биш болно. 저도 매일 성경을 5장씩 Би өдөр болгон 아침에 Бурхны 읽습니다. үгийг тунгаан бяцлах цагийг гаргадаг. 그 말씀을 읽고 묵상하게 되면 Тэр үгийг тунгаан бяцлагаж 하나님의 은혜가 내 마음에 임하게 됩니다. Бурхны үг миний миний зүрх сэтгэлд дүүрч ирдэг юм аа. 그리고 많은 생각을 하게 돼요. Тэгээ маш олон зүйлийг боддог. 어떤 어려움이 있을 때 특별히 그 말씀들 읽게 되면은 Ялангуяа би хүнд хэцүү үедээ Бурхны үгийг унших 하나님이 үед 나와 함께 하시는 그 Бурхан 기쁨을 надтай 느끼게 хамт 되고 байгаамаа гэсэн 살아갈 аз 힘을 жаргал, 얻게 되고 баяр баясгал 어떨 때는 тэгээд 눈물을 흘리게 үнэхээр 됩니다. цаашид амьдрах эрч хүчийг олж авах төдийгүй миний нүднээс нулимс 살아계신 юм аа. 주님을 만나는 거예요. Би амьдарч Бурхантай уулзсан учраас миний 그리고 힘이 없어 쓰러지고 싶을 때 хүн 다시 хэцүү, 일어날 ямар 힘이 ч 생기는 거예요. хүч байхгүй эцэж төлдөж ядарсан үед Бурхан үг надад хүчийг өгдөг юм аа. 예수를 믿는다는 것이 무엇일까요? Бурханд итгэнэ гэдэг нь юу гэсэн үг юм? Юу юм бэ? 임마누엘 신앙이라는 것이 무엇입니까? Ердийн итгэл гэж ямар итгэлийг хэлэх вэ? 예수님과 함께 살아가는 거예요. Ерөөсөө л Есүстэй хамт амьдарч байгаа итгэлийг 매일매일 итгэж 말씀을 통해서 예수님을 өдөр болгон 경험하는 Бурханы 거예요. үгээр дамжуулж Бурханыг биеэрээ амсаж 여러분 엔카운터 다 하셨잖아요. та бүхэн 대부분. бүгдээрээ энкаунтд буюу Бурхантай уулзах ер бусын учралд орсон хүмүүсүүд. 엔카운터 통해서 여러분들이 은혜를 받은 사람 손 들어보세요. Энкаунтер дамжуул та бүхэн ивэл нэгүслийг авсан хүмүүсүүд гараа өргөднө. 아유, 대부분 다 은혜 За 받았어요. ихэнх хүмүүсүүд нь бүгд ивэл авсан байна. 엔카운터를 통해서 하나님을 알게 됐고 Энкаунтер дамжуулаад Бурханыг мэддэг. 예수님이 내 죄를 해결해 주셨다는 것을 Есүс бол 알게 миний 됐어요. гим нүглийг угааж цэвэрлж өгдөг. 그리고 예수님 안에서 살아야겠다는 결심을 Тэр 하게 Есүс Христ 됐습니다. дотор би амьдрах ёстой маа гэсэн шийдвэрийг гаргадаг. 저는 이 몽골 함땡교회 교회에서 엔카운터를 통해서 Би 많은 Монголын 은혜를 төвөөсөн 경험했습니다. чуулганаар дамжуулж энкаунтраар маш их ивэл нэгүслийг авсан хүний нэг 제가 байна. 은혜를 받은 것은 내가 무엇이 해결돼서가 아니에요. Би маш их ивэл нэгүслийг авсан гэдэг нь аль хэдийн би бүх асуудлаа шийдсэн болохоор тийм гэж байгаа үг бол биш. 엔카운터에 참여하는 여러분이 은혜를 받고 믿음의 사람이 되는 것이 나는 та 너무 бүгд ч 기쁜 гэсэн 거예요. ивэл авсан төдийгүй Бурхны тэр үг магтаалаар дамжуулж Бурхан 제가 아무리 таалагддаг 설교를 하고 말씀으로 가르쳐도 사람이 변하지 않는데 би та бүхэнд гिचний номлол зааж хэлсэн ч гэсэн та бүхний амьдрал өөрчлөгдөхгүй байж болно. 그 짧은 3일간의 엔카운터를 통해서 Тэр 하나님을 богино 만나는 энкаунтрын 사람들이 있어요. хугацаанд
бурхантай уулзаж учирсан хүмүүсүүд олон байна. 그리고 인생의 가장 고통스러운 문제가 해결됩니다. Тэгээд амьдралынхаа хүнд хэцүү асуудлыг шийдсэн тохиолдол байдаг. 그리고 삶의 모습이 달라지기 Тэгээд 시작합니다. амьдралын харах үнцг нь өөрчлөгдсөн хүмүүс байдаг. 기적 같은 일들이 일어나게 돼요. Үнэхээр өвөр бүсийн гайхамшигуд бий болтгоо. 엔카운터는 우리의 구원자 되신 예수 그리스도를 만나는 것입니다. Encounter гэдэг маань юу хэлж байгаа вэ гэвэл бид нар Есүс Христтэй уулзаж учрах учрлыг хэлж байгаа тийм ээ. 그리고 내 모든 인생의 죄를 해결하는 거예요. 죄 문제를. Бидний амьдралд 그리고 гим хийсэн нүглээ бид нар улайж бурхнаар уулздаг. 옛사람의 잘못된 бидний 습관으로 өмнө 살아가지 байсан 아니하고 хуучин хүний дүрх 예수님의 은혜 зуршил. 가운데서 새롭게 살아가는 거예요. тэр бүхэн маань шинэ хүн болон хувирдаг юм. 말씀을 따라 살아가고 Үгийн дагуу амьдардаг. 이제는 교회 공동체 안에서 살아가고 Сүмийн хамт олон дунд хамтдаа нийлж 세상적인 욕심이나 가치관을 버리고 인 хорвоо 하나님이 ертөнцийн 원하시는 삶을 살아가도록 үнцэн хорвоо 나를 바꾸는 ертөнцийн 거예요. дур хүслийг өөрсдөөсөө холдогдог. 그것이 엔카운터입니다. Үүгээр дамжуулж энэ бүгдийг арилгах зүйл маань encounter юм. 가치관이 바뀌는 거예요. Яагаад гэвэл тэр бүх хүмүүс хүний үнцийг 인생 살아가는 목적이 바뀌는 거예요. амьдрал дээр амьдарч байгаа зорилго нь өөрчлөгдөж байгаа. 세상만 바라보고 살던 사람이 Энэ хорвоо 하나님 ертөнцид 나라를 нийлж 바라보는 거예요. амьдарч байсан болвол энэ хорвоо ертөнцийн Бурхны хаанчлыг байгуулахын төлөө амьдрах зураг. 그리고 나를 구원하신 예수님과 함께 살아가는 거예요. Тэгээд миний төлөө амиа зориулсан Есүс Христтэй хамтдаа амьдарч. 그것이 엔카운터예요. Энэ бол encounter юм. 우리 지난번에 37차 엔카운터. Бид нэр өнгөрсөн 7 хоногт бол 37 дахь encounter хийсэн. 그 엔카운터가 여러분들에게 주신 은혜를 새롭게 하는 거예요. Тэр encounter гэдэг бол бид бүхэн үнэхээр та бүхэн ч гэсэн амссан ивэл нэгүслийг дахин шинээр сануулж дурсуулж 한국에 байгаа. 3년 동안을 거의 있게 됐어요. За би Солонгост бол 3 жил орчим хугацаанд 네, 코로나로 амьдарсан. 한국에 있는 동안에 서울 Коронавигийн улмаас 한등교회 교회를 Солонгост байж 시작했습니다. хугацаанд би Солонгост хамтын төвсөн чуулганыг тарьсан. 거의 2년 넘게를 줌으로 주일날 예배를 드렸어요. Ихэвчлэн яасан бэ гэвэл цугларч боломжгүй учраас зөөмөр номлоо зааж байлаа. 그러다 몇 달 전에 서울 한등교회 교회가 서울에는 그림산 교회에서 만나서 같이 주일날 예배를 드리기 시작했습니다. Зөөмөр банк Солонгост хамтын төвсөн чуулган маань онлайнаар мөрөглөө хийж ирсэн бол одоогоос нэг хэдэн хоногийн өмнө өөр Солонгос сүм чуулгантай хамтраад одоо банкын мөрөглөө хийх боломжтой болсон багмаа. 많이 모이면 한 15명. За ихтэй биш хүмүүсүүд нэг их хөвчлэн цуглаж чаддгаас 작게 хамгийн дээд нь 모이면 15. 한 10명 이렇게 모여요. Тэгээ багадаа бол 10 хүн орчим цугладаг байсан. 근데 제가 이제 서울 한등교회 교회를 하면서 고민하는 것이 뭐냐면 이 사람들한테 어떻게 은혜를 경험시킬까? За миний санаа зовж байгаа зүйл юу вэ гэвэл хамтын туяа Солонгостой хамтын туяа сүм чуулганы итгэгчид яавал Бурхныг биеэр хамсаж үзэх юм болоо гэдэг талаар санаа зовж байгаа. 줌으로만 하다 보니까 은혜를 경험하지 못하는 거예요. Зүүмээрээ уулзаад онлайнаар мөрөглийг хийгээд байгаа учраас Бурхныг биеэрээ хамсаж үзэж чадаагүй байгаа. 그랬더니 우리 델레기 전도사님이나 반지 전도사님 하는 얘기가 엔카운터를 했으면 За 좋겠습니다. дээг болоод банзрагч ахлагч нар юу гэж хэлж байгаа вэ гэвэл Солонгост хамтын төвсөн чуулганд encounter-ыг хийх юм бол сайхан байна 네, гэсэн 옛날에 хүсэлтэй тавьсан. 다 경험한 사람들이니까. Энэ хүмүүсүүд бүгдөө encounter-аа дамжуулаад Бурхныг амсаад мэдсэн учраас 그래서 이번에 가을에 제가 나가게 되면 서울 한등교회 교회에서 엔카운터. одоо би намар очоод Сөүлдэг хамтын төвсөн чуулганд encounter-ыг хийхийг хүсэж байгаамаа. 전만 하는 게 아니고 Би ганцаараа хийн гэсэн үг юм биш. 인케 목사님이 와서 같이 해요. Инке пасторч гэсэн ирээд хийх 또 болно. 가능하면은 Хэрэг 우리 교인 боломжтой болоод 중에서 манай сүм чуулганы итгэгчид 우리 교인 중에서 엔카운터 때 도와주는 사람들 있잖아. та бүхнээс туслах боломжтой хүмүүсүүд байдаг шүү дээ. 그 사람들이 같이 가서 Тэр 했으면 үйлчлэл хийх ёстой хүмүүсүүд хамт явах юм бол сайн байна. 같이 가기 원하는 사람 손 들어. Хамтдаа явахыг хүсэж байгаа хүмүүсүүд гараа өргөнө. 아멘. Аамен. 그래서 같이 가서 기도해주고 같이 За 섬겨주는 거예요. хамтдаа инке пастортай очоод залбирч өгөөд хамтдаа encounter хийх юм бол маш сайн байна. 불이라는 것은 함께 모이면 더 잘 타는 거예요. Бид нар яагаад гэвэл хамтдаа нөхөрлөж байж иж бүх зүйл сайн сайхан болдго юм аа. 그 서울 함등교회가 은혜로 충만한 교회가 만들어져야 돼요. За Солонгост байгаа хамтын туяа сүм чуулганыг би Бурхнаар ангад сангасан төдийгүй
Бурхны оршихуугаар бэлхэн дүүрэн сүмжүүлгэн байгаасай гэж хүсэж байгаамаа. 이런 생각을 하면서 작년에 자, 이 사도행전 버튼 23장 11절을 읽었습니다. 아침 자, 묵상에 아침에다가 За би тэгээд 기도하면서. энэ зүйлийг бодож байжгаад өнгөрсөн жил Үйлс ном дээрээс номны үгийг тунгаан Хамаг бэлтгэсэн. 읽어볼까요? Одоо энэ дээр уншия. гарч байгаа учраас бүгдээрээ хамтдаа уншицгаая. За 고로아의 Үйлс номны 23. Тэгтэл дараах шөнө нь эзэн Паул энэ дээр гэдэг зогсон зоригтой байгтун өчрөн чи намайг Иерусалимд явж гэрчилсний адил Ромд ч мөн гэрчлэх ёстой юм гэжээ. Амен. 예수님을 전한다고 사도 바울이 붙들려 감옥에 갇혔습니다. Есүсийг гэрчилснийхаа төлөө Илч Паул шоронд хоригдсон. 가이사라 빌립보라는 곳에서 재판을 기다리고 있는 거예요. За тэгээд шүүхрэл болохын өмнө 잘못하면 이제 죽을 수도 있는 거예요. хэрэг буруутах юм бол Паул өвхөөс үрцэхгүй 그래서 байсан. 재판을 기다리면서 그날 밤에 주님께서 바울에게 Шүүхтийг 나타나셔서 хүлээх явцдаа 말씀한 거예요. Паултай бурхан ярилцсан үе байга. 두려워하지 말아라. Зоригтой байгтун. 내가 예루살렘이나 유대 땅에서 복음을 전한 것처럼 로마에 가서도 나를 전할 것이다. Би Иерусалимд ч гэсэн өөрийгөө гэрчилсэн шиг чи ч гэсэн намайг гэрчлэх болно гэж бурхны үг. 네가 내일 다 당장 알겠어. 죽지 않아. Чи одоо даруйхан өөхөх. 내가 너와 함께 있어. Би чамтай хамт байгаа. 너를 통해서 Би чамаар 그 당시 дамжуулж 세계 최고의 나라인 로마의 심장에 тэр 가서 цаг 나를 전할 үеийн 것이다. хамгийн агуу улс орныг би чамаар дамжуулж хийх болно гэсэн үг бурхны үг гэрсэн. 이 말씀을 읽으면서 제가 묵상을 했어요. Энэ үгийг би тунгаамслахсан. 그러면서 제가 17년 전에 몽골 땅에 올 때 그 상황을 제가 마음으로 Энэ үгийг 공감을 했습니다. тунгаамслах явцдаа би 17 жилийн өмнө хэрхэн байсан, хэн байсан гэдгээ эргээд дурссан. 우리 아시는 분도 알지만 제가 50이 넘은 남아- 나이에 몽골에 왔잖아요. Мэддэг хүмүүсүүд нь мэдж байгаах, мэдгүй хүмүүсүүд нь мэдгүй байх. Би Монголд эрэхтэй 50 гаруй орчим настай 선교 байсан. 준비도 안 하고 Би мишон хийх ямар ч бэлтгэл байхгүй. 도와주는 교회도 아무도 없고 Надад туслах сүм чуулган байгаагүй. 아는 사람도 없고 Таньж мэдэх хинч байгаа. 살 집도 없고 Амьдрах орон байрч байгаагүй. 아무것도 없이 왔어요. Юу ч байхгүй хов болсон Монгол газарт ирсэн. 그럼 가지고 있는 생각이 뭐가 있겠어요? Тэгвэл одоо ингээл гэр бүлд нь одоо ямар бодол авах вэ? Юу гэж бод? 두려움. Өөрийнх нь зүрх сэтгэлд нь байнгын айдас байсан. Айдас 그리고 төгшөөр. 내가 이것을 제대로 할 수 있을까? Би энийг энд яг хийх зааврын дагуу хийж 그런 걱정. сайн явж чадах болов уу гэсэн санаа 그런 거로 зовлон. 날마다 시간이 지나갔어요. Өдөр болгон тийм маягаар л өдөр хоног өнгөрсөөр байлаа. 1년 반을 넘게 그런 거로 밤에 잠을 제대로 못 잤습니다. Нэг жил хагасын хугацаанд би 몽골에 아는 унтчихсан. 사람도 없고 도와준 사람 없는 Монголд 그런 надад 상황. туслах хүн байхгүй. 뭐 한국에서 их 도와준 мэдхгүй, 사람도 없는데. Солонгосоос ч гэсэн надад тусламж өгөх хинч байгаагүй маа. 그러던 어느 날 Тэгсэн 밤에 чинь нэгэн 꿈을 꾸게 өдөр 됐어요. шүн би зүудэлсэн. 그날 밤이 바로 2006년 10월 21일 토요일이었습니다. Аха. За тэр бол 2016 оны 10 дугаар сарын 21 буюу хагас өдөр байсан. 밤 12시에 잠을 잔다고 누웠는데 잠이 안 왔어요. 12 цаг орчинд би унтъя гэд хэвцэн боловч нойр хүрсэнгүй. 걱정만 태산같이 컸어요. Маш их санаа зовнилттой байсан. 그래 1시간 동안 잠을 못 자고 이리 Нэг цагийн 누웠다 저리 хугацаанд 누웠다. эргэж тэргэж хөрөвсөөр л байсан. 네. 그러다 잠이 들었는데 꿈을 꿨습니다. Тэгээд гинт унтсан чинь би зүудэлсэн. 꿈속에 내가 어디를 가느냐면 내가 어렸을 때 아주 어렸을 때 살던 그 동네를 찾아갔어요. Тэр зүудэн дотор хинтээ учирсан байггүй л би өөрийнхөө багын дүр төрхтэй учирсан. 그때는 도로가 포장도 안 돼 있었습니다. Тэр миний багын дүр төрх юу вэ гэвэл би нөгөө сүмрүү явдаг байсан зам. 꿈속에서도 그 동네 옛날 그 고향을 찾아가는 게 너무 Өөрийнхөө 기뻤어요. амьдарч байсан тосгоныгоо би хайж утсандоо маш их баяртай байсан. 그래서 혼자 그 동네를 걸어서 올라가고 있었어요. Тэр тосгон дээр тосгоноор ганцаараа ингээд замаар алхаад гүйжсэн. 거기 내가 살던 집도 있고 내가 다니는 Тэгээ миний 그 амьдарч 교회도 있어요. байсан гэр бүл байсан төдийгүй сүм чуулган байсан. 그래서 거기를 걸어 올라가는데 갑자기 뒤에서 동네 사람들이 뭐라고 얘기를 하는 거예요. Тэгээд би ингээд алхаад явж идэл гинт араас хин нэгэн хүн юм хэлэг шиг болсон. 그러면서 손가락질을 합니다. Тэгээд намайг чичилсэн. 저 사람 참 바보 한심한 Энэ 사람이야. хүн яг тэнэг хүн багхгүй юу? 부모 자식 다 버리고 Яагаад 몽골에 гэвэл эцэг их 갔어. өөр хүүхдүүдээ орхиод 도대체 몽골에 가서 뭘 하는지 모르겠어. бусад харийн оронд очиод юу хийдэг хүн юм болоо? 그런 이야기가 들리기 시작했어요. Тийм үг сонсогдсон.
너무 부끄러운 거예요. Би маш итсэн. 왜? 내 그때 당시에 뭐 할 것도 모르고 뭘 해야 될지도 Яагаад 몰랐으니까. гэвэл би юу хийхээ мэдэхгүй, яахаа мэдэхгүй хэн нэгэн байсан учраас юм. 도와주는 사람도 없어. Надад туслах хинч байгаагүй. 먹고 사는 문제도 해결이 안 됐고. Идэж уух асуудал, хоолныхаа асуудлыг ч өөрөө шийдэж чадаагүй байсан. 꿈속에서 내가 너무 비참하다고 느껴진 거예요. Би зүүдэндээ өөрийгөө маш их өрөвдөлтөөр харсан. 거지 같은 내 모습이 너무 Би яг 부끄러운 гудагч шиг 거예요. амьдарч байгаа тэр дүр төрхөө хараад ичсэн. 그때 내 모습이 전쟁에서 져가지고 비참하게 자기 나라로 돌아가는 패잔병 같은 Миний 걸 тэр 모습이었어요. үеийн дүр төрх ямар дүр төрх зүүдэнд орж ирсэн бэ гэвэл би дайнаас зүхтаа дайн болж байгаа газраас зүхтаж явж байгаа хин нэгэн шиг харагдсан дүр. 그래서 너무 좋아서 찾아간 동네지만 내가 거기 있을 수가 없어서 Би маш их 동네에서 밖으로 나가는 거예요. хайхыг 내가. хүсэж очихыг хүссэн газар байсан ч гэсэн тэр өөрийнхөө амьдарч исэн тосгонд очиод маш 사람들은 хэцүү. 전부 나를 손가락질하면서 바보 Бүх 병신, хүмүүсүүд намайг энэ ста тэнэг гэж чичилж байсан. 부모도 버리고 자식도 버리고 Эцгийг 하는 өөр хүүхдүүдээ 한심한 орхиод 사람. бус харийн нутагт очиж юу идэг байна. 그러니까 내가 거의 그냥 너무 괴로워서 그런 상태로 동네에서 걸어가는 나가는데 Би 갑자기 маш 내가 их 찬송을 өрөвдөлтөй. 불렀어요. Ганцаардсан зүрх сэтгэлээр би тосгоноороо алхаж авсан. Тэр үед би өөрийн мэдлгүй амнаас нэгэн магтаалын дугарсан. 죽어가는 벌레가 이렇게 꿈틀거리듯이 Яагаад гэвэл одоо үхэх гэж байгаа шавж хамаг биеэ атралтуулаад байдаг хүчээрээ ингэж атралтуулж байдаг шиг яг л би тийм дүртэрхтэй байсан. 내주 하나님 은혜는 저 큰 바다보다 깊다. Миний их эзний агуу ивэл нэгүсэл тэр далаагаас ч илүү гүн юм а гэсэн 그 магтаалын 가사를 한번 дуу. 보여주세요. За бүгдөө хамтдаа тэр магтаалын дууг 한번 харцгаая. 읽어봅시다. За бүгдөө үгийг уншиж үзье. 이게 이제 보여주는 게 내가 부른 찬송가에 혼자 중얼거린 거예요. За энэ одоо бидний харах гэж байгаа энэ дуу болвол та бүхэн бас сайн мэдгүй пастрын маань хамгийн сонсох дуртай магтууд байгаамаа. Тэгээ үгийг монголоор байгаа учраас 자, 이거 읽어주세요. 없으면. хатна. За дэлгэцэн дээр гаргах боломжгүй байгаа болвол энэ дээрээс гараад уншаад өгчээ. Эзэн бурхны 됐어요. 다 같이 아하. 엎드려 온시. За бүгдөө хамтдаа энийг дагаад уншаасаа гэж хүсэж байна. Эзэн бурхны агуу ивэл нэгүсэл тэр агуу далаагаас илүүгүй юм. Та зангууга татан гүн рүү чирэн очоорой. Толгодыг даван эзэн Есүсийн агуу ивэл нэгүслийн дагуу далай руу хүснээрээ яв. Таны амьдрал яагаад үргэлж далайн тэр том давалгааг харж байдаггүй? Тоо толыг нь мэдэхгүй далайн гүнийг тоолж чадахгүй. Толгодыг даван эзэн Есүсийн агуу ивэл нэгүслийн далай руу хүснээрээ яв. Олон хүмүүс гүйхэн уснаас их далай руу явдаг. Жижиг давалгааг хараад зүрхэн чичрэн явж чаддаггүй. Толгодыг даван эзэн Есүсийн агуу ивэл нэгүслийн далай руу хүснээрээ яв. Амен. 이 찬송가를 혼자 중얼거리듯이 부른 거예요. За би энэ магтун дууг өгч байгаа юм шиг хамаг хүчээр 아마 여러분들도 너무너무 고통스러운 삶 때문에 찬송을 부르고 싶어도 부르지 못하는 та 사람이 있을 бүхэн 거예요. дуулж магтаал дуулах хүч тэнгэлгүй болсон үеч байдаг. 그렇게 중얼거리는데 Тэр үед 갑자기 ингээд 큰 소리가 амандаа 났어요. бутнаад байсан. Тэгсэн чинь гинт чанга дуу дугарсан. 하늘에서 찬양이 들려오기 시작했어요. Тэнгэрээс бурхны магтаалын дуу сонсогдох 그것도 шиг. 조그만 소리가 아니라 Тэр жижигхэн дуу байгаагүй. 오케스트라가 연주하는 소리. Яг ингээд симфон оркестр 온 돈 세상이 오차가 다 염색. 흔들릴 정도로 그렇게. энэ хорвоо ертөнц тэр чигээрээ чичирхийлж байгаа юм шиг. 그리고 찬송가를 예수님이 부르는 소리 들렸어요. Тэр магтаалыг хэн дуулж байсан бэ гэвэл Есүс дуулж байсан. 나보러 들으라고. Амен. Тэгтээ яг над шиг тэнэгт зориулсан юм шиг. 그러면서 제 마음속에 이런 말씀을 들렸어요. Тэгээд тэр үед миний зүрх сэтгэлд ямар дууд сонсогдсон бэ гэвэл 너는 몽골 땅에 왜 왔는지도 모르고 와 있지 않냐. чи Монгол газарт яах гэж ирснээ мэдэхгүй ирсэн бицтэй. 그렇지만 나는 너를 통해서 할 일이 몽골에 참 많다. Тэгтээ би чамаар дамжуулж
Монголд хийх ажил маш их байна гэж хэлсэн. 나는 너를 통해서 Би чамаар 하나님의 дамжуулж 놀라운 복음의 소식을 이 땅의 Бурхны 모든 사람에게 гайхалтай 전해주기를 ивэл 바란다. нэгүслийг чамаар дамжуулж Бурхны авралыг хийх болно гэсэн. 그러면서 두려워하지 말아라. Тэгээд бүү ай. 내가 너와 함께 할 것이다. Би чамтай хамт байгаа. 네가 힘차게 해라. Чи хүчтэй, зоригтой, сэтгэл хөдлөлтөөр энэ 저 큰 바다를 향해서 나아가라. чи тэр агуу хүчит далайг чиглэн алхаа гэж хэлсэн. 내가 너와 함께 할 것이다. Яагаад гэвэл би чамтай хамт байгаа. 난 그것을 경험하면서 무슨 생각인지 Би 아세요? тэрийг биеэрээ амьд үгийг биеэрээ мэдрээд би юу гэж бодсон бэ? 내가 정말 바보 같았다. Би үнэхээр тэнийг 목사인데도 пастор гэсэн хэрэг 하나님이 함께 하신다는 그 믿음이 없이 몽골 땅에 Бурхан 왔구나. Бурхан надтай хамт байгаа гэсэн итгэл байхгүйгээр би Монгол газарт ирсэн байсан. 선교사라고 왔다고 하면서도 선교가 뭔지도 모르고 와 Би 있는 мишон 데가 гэсэн 한심했어요. нэртэй ирсэн боловч мишон хүн юу идэг талаар мэддэг байсан. 그래서 꿈속에서 울기 시작했고 Тэгээд би зүудэн дундаа энэ 정신없이 울었습니다. тэгээд 그리고 би 감사해서 울고 үнэхээр би баярлалцсандаа болоод уйлсан. 그리고 깨어났더니 꿈이었어요. Тэгээд би гинт сэрсэн чинь энэ бодит биш зүйтэй л. 내가 베고 잤던 그 비계가 다 젖어 있었습니다. Тэгээд миний бүх зүйл яг нөгөө хоосон. 콧물이 흘러나와가지고 다 거기에 Тэгээд яасан 엉망진창이 сэртэл 됐었어요. ерөөсөө л би миний нүрээр миний нус нулимстайгаа холилдсон хинэг нь сэрсэн би тэр үед. 그때부터 내가 이 땅에 왜 있는지를 알게 됐고 Тэр үед би энэ газар нутаг дээр яагаад ирсэн утга учраа 내가 үзсэн. 바보 같아도 하는 일마다 Би 하나님이 함께 хичнээн 하시는 걸 тэнэгч гэсэн. 알았어요. Бурхан надтай хамт байгаа юм байна. Бурхан надаар дамжуулж ажиллаа хийх юм байна. 어려운 일이 있어도 두려워하지 않아요. Хүнд хэцүү зүйл тохиолдсон ч гэсэн бүү ээ. 정말 절망할 수밖에 없는 환경에서도 내가 Үнэхээр 새로운 힘을 зөвхөрч 갖게 утрах 됐어요. үе байсан ч гэсэн тэр амьдралыг Бурхан хамтдаа хийж хамтдаа бүтээдэг юм. 나는 부족하지만 Би 하나님이 나와 함께 хичнээн сул 하시다. дорооч гэсэн Бурхан надтай хамт байгаа шүү дээ. 이게 믿음이에요. Энэ бол итгэл юм. 이건 나에게만 주는 믿음은 Энэ 아니에요. зөвхөн надад хэлж байгаа үг бол биш юм. 이 자리에 앉은 여러분 모두에게도 하나님은 똑같이 그렇게 주시는 Та бүхэнд ч 겁니다. гэсэн Бурхан хүн нэг бүрт адилхан ивэлийг өгч байгаа. 3살 때 제가 어머니가 죽게 됐던 얘기를 다 들었잖아요. Та бүхэн 3 настай байхдаа би манай ээж өөхөх шахсан тухай сонсож байсан баха. 내 동생을 낳았는데 병원에 한 번도 가지 못하고 애를 낳았어요. Миний дүүг гаргасан хэрнээ эмнэлэг рүү ганц ч удаа явж үзээгүй 100 хоног. 그때는 한국의 전쟁이 멀쩡한 끝나가지고 소설다 전부 거지 같고 병원도 없고 아는 Ягаад 사람도 гэвэл тэр цаг үед дайн 없으니까. байлдантай байсан учраас эмнэлэг явах ямар ч боломж байгаагүй маа. 그래서 애를 낳고 엄마 몸에서 계속 피가 나왔어요. Миний ээж миний дүүг төрүүлээд маш их хэмжээний цус алдаад байсан. 100일 동안은 피를 흘렸어요. 100 өдөр байсан. 그때 먹을 것도 별로 없던 시절이니까 얼마나 몸이 Тэр цаг үед бол 약해졌겠어요. идэж уух асуудал хүнд хэцүү байсан үе байлаа. 그리고 엄마가 드디어 의식을 잃어버렸어요. Тэгэж байгаад миний ээж гинт тухаалтаад 그리고 아싸. 숨을 쉬질 않습니다. тэгээд амьсгал 온몸은 다 амьсгал 부었고 бүх 온몸에 биеийн 피가 다 없는 부었음 사람처럼 байсан. 됐어요. 그러니까는 우리 아버님이 그때 30살인데 Тэгээд манай аав тэр үед юу штэ 30 настай байсан хэрнээ юу гэж хэлсэн бэ гэвэл 할 수 없이 어딜 가냐면 먼 병원을 찾아갔어요. ямар ч 돈을 주고 의사를 аргагүйгээр 데려왔어요. хол гэрээсээ маш их хол хэрнээ эмнэлгээс эмчийг дуудахаар явсан. Тэгээд эмчирсэн. 그 돈을 주고 의사가 와서 Тэгээд эмчид мөнгө өгөөд 엄마를 보여줬어요. ээжигээ эхнэрээ харуулсан. 그때 그 의사가 뭐라 그런지 Тэр 아세요? эмч юу гэж хэлсэн гэж санана? 어떻게 이렇게 될 때까지 병원을 Яагаад 안 ийм 왔습니까? болтол нь эмнэлэг рүү явахгүй байж байгаа байна гэж 오늘 хэлсэн. 밤에 죽습니다. Өнөө шөнө нас орно. 장례식 하세요. Та нар оршуулах ажилдаа 그리고 бэлтгэрээ. 갔어요 그냥. Тэгээд явсан. 3살인데 그네 죽는 게 뭔지 알겠어요? 3살이? 3 настай хүн нас барна гэдэг ойлголтыг мэднэ гэж юу? 북한에서 내려온 우리 친척들이 몇 사람이 모였어요 이렇게. Буканаас ирсэн манай төрөл төрөсдөд хідэн хүмүүсүүд ирсэн 그리고 байлаа. 의사 얘기를 들었으니까 Тэгээд эмчийн яриг сонссон 이 учраас 엄마가 죽으면 어떻게 인- 할까? ээж өнгөрөх юм бол энэ хүүхэд яах вүлээ? 장례식은 해야 되는데 За яг оршуулах асуудлыг хийж 새로 болно. 태어난 내 동생을 Энэ 어떻게 дөнгөж 하고 төрсөн энэ нялх 나는 хүүхдийг 어떻게 할 яах вэ 것인가를 고민하는 거예요. гэдэг талаар
санаа зовчихсон. 그때는 전쟁에서 막 죽으면 다 미국으로 보냈어, 아기들을. Тэр үед болохоор яасан бэ гэвэл ихэвчлэн Америк руу илгээж исэн тэр 키울 수가 дайм. 없으니까. 그거 생각하고 있는데 나는 세 Тэгээд 살이니까 모르고 тэр талаар бодоод тэд нэр ярилцаж байхад би 3 настай учраас юу ч бодох юм байхгүй. 의식을 잃어버리고 쓰러 있는 엄마 배에 Ухаан 위에서 алдсан байсан ээжийнхаа гидсээр гараад 엄마 흔드는 거예요. ээжээ гэд ээжийг 일어나라고. татсан. Ээжээ босооч гэсэн. 우리 이모가 얘기를 합니다. Тэгсэн чинь манай ихч гэлсэн. 얘 엄마가 죽게 됐어. Ээж чинь үхсэн. 어느 밤에 죽는데 Өнөө шин үхэн гэж юмч хэлээ явсан шүү дээ. 네가 기도해라. Чи залбираа гэсэн. 3살 먹은 사람이 애가 기도를 하면 어떻게 하겠어요? 3 настай хүү яаж залбирах байсан бол? 3살 어린이답게 기도하잖아. За 3 настай хүү тэгээд тэр үед залбирсан. 하나님 엄마 살려주세요. 그게 Бурхан 전부예요. миний ээжийг амьдруулж өгөөч л гэдэг үг гэлсэн. 우리 이모가 가르쳐 준 거대로. Яагаад гэвэл миний ихч тэрийг зааж өгсөн учраас би хэлсэн. 그리고 엄마 살려주세요. 그리고 엄마를 흔드는 거예요. За 아멘하고. ээжийг минь амьдруулж өгөөч, бурхан минь амьдруулж өгөөч гэд ээжигээ татсан. 엄마가 안 일어나요. Тэгсэн чинь ээж минь 이모가 또 하라고 시킵니다. тэгээд ихч минь дахиад 그래서 여러 залбирсан. 번 했어요. Тэгээд би хит хитэн удаа тэр залбирлыг давтсан. 그걸 바라보는 우리 아버지나 그 친척들이 얼마나 가슴이 아팠겠어요. Эргэн тойронд нь харж байсан миний төрөл төрөсөд энэ зүрх сэтгэл яаж их шархалж исэн байх вэ? 근데 갑자기 제가 막 기도하기 시작했어요. Гинт би залбирч эхэлсэн. 막 소리 지르면서 울면서 기도하기 시작했어요. Уйлангаа бүр чанга дуугаар хашгираад залбирсан. 엄마 살려달라고. Ээжийг минь амьдруулж өгөөч гэд. 일어나질 않아요. 계속 울면서 기도하는데. Босож ирэхгүйгээр уйлаад залбираадсэн. 거기 모였던 친척들이 다 눈이 동그래서 쳐다봤어요. Эргэн тойронд байсан ах トゥ төрөл төрөсөд гайхаал хар. 얘가 갑자기 왜 이럴까? Энэ удаа яагаад байгаа юм болоо гэд. 죽는 게 뭔지도 모를 텐데. Өхөн гэдэг үгийг мэдгүй хэрнээ. 근데 계속 울면서 엄마 살려달라고 하나님 살려달라고 기도하니까 Өргөслүүлээд уйлаад ээжийг минь амьдруулж өгөөч, амьдруулад өгөөч гэд хашгираад. 거기는 모든 사람들이 다 스스로 생각한 거예요. Тэр хүмүүсүүд дээ штэ. Тэр зөвлөд үнэхээр итгэж шүү дээ. 하나님께서 지금 이 어린 아기의 기도를 듣고 계시구나 이 자리에서. Тэгээд миний залбирсан залбирлын үр дүнд ээж минь нүдэ нээхэд энэ жоохон хүүгийн залбирлыг сонсоод бурхан ажилт юм байна штэ гэдгийг харсан. 거기 있는 사람들이 다 기도하기 시작했어요. Тэгээд тэр байсан эргэнд тойронд байсан бүх 하나님 залбирч. 이 어린 아기를 불쌍하게 생각해서 기도를 들어주세요. Бурхан минь энэ нялх балчир хүүхдийг өрөвдөн нэгүүлсэд залбирлыг сонсооч гэж залбирч эхэлсэн. 그래서 몇 시간을 그렇게 기도했어요. Хэдэн цаг орчим залбирсан. 그때 엄마가 깨어났어요. Тэгсэн чинь манай ээж. 그래서 살아난 거예요. Тэгээд миний ээж амьдрсан. 그리고 55년을 더 사셨어. Тэгээд ээжигээ хэдэн жилийн хугацаанд 55년 хамтдаа. 태윈타운을 더 사셨다고. 55 85세까지 사셨다고. 85 нанс хүртлээр насалсан гэж 예. нээж. 저는 그 생각을 하면 지금도 힘이 나는 거예요. За би энэ ээжигээ амьдруулсан залбирлаа бодох болгондоо маш их сэтгэл хөдлөлт юм аа. 어려운 일이 있고 힘든 일이 있을 때마다 그 어렸을 때 3살 때 기억도 안 나지만 Хүнд хэцүү зовлон бэрхшээл тулгарх болгонд 3хан настай хүүхдийн оюун бодол. 엄마가 늘 해줬던 그 이야기 Ээж маань өдөр болгон надад хэлж өгдөг байсан үг. 그걸 생각합니다. Тэрийг боддог бас. 3살 먹은 어린아이의 기도를 들어주시고 은혜를 베풀으신 그 하나님의 사랑을 3 기억합니다. настай хүүгийн залбирлыг сонсож ивэл нэгүслийг өгсөн Бурхны алдрыг дурсдаг юм аа би. 그러면 내 마음 막 뜨거워지는 거예요. Тэг үед миний зүрх сэтгэл халуусч зүрх сэтгэл маань үнэхээр дүүрдэг юм аа. 예수님이 나와 함께 하신다는 것을 알고 Яагаад гэвэл би Бурхан надтай хамт байгаа гэдгийг мэдэрсэн. 잠들어 있던 내 영혼이 깨어나는 것을 느끼게 돼요. Яагаад гэвэл би унтаж байсан биш би унтаад сэрхэд тэр бол зүуд байсан. Тэгтээ тэр бол бодит зүйл. 내 마음속에 식어지고 꺼져가듯이 하는 그 믿음에 막 불이 막 붙어요. 불이. Миний хуурай байсан итгэл гал гарч байгаа юм шиг халуун болж чадсан юм аа. 병들었던 내 영혼이 또 치유가 되고 Миний өвчлсөн байсан итгэл 내 영혼이 эмчлэгдсэн. 기쁨을 찾게 되는 거예요. Миний зүрх сэтгэл
баяр баясгалыг хааж эхэлсэн. 그리고 다시 힘차게 하나님을 하게 Дахиад би 되는 Бурхны 거지. өмнө үнэхээр хүчтэйгээр эрч хүч дүүрнээр ажиллах 그럼 боломжтой. 나도 모르게 주님을 찬양하는 마음이 막 마음속에서 막 솟아나오는 Би 거예요. өөрийн мэдлгүйгээр миний дотроос Бурхныг магтаал урсаж байсан. 막 감사하는 마음이 막 나오는 거예요. Талархах зүрх сэтгэл дүүрэн байсан. 이것이 진정한 감사예요. Энэ бол жинхэнэ талархал юм шүү. 오늘 말씀의 제목처럼 감사는 과학이라고 Өнөөдрийн 생각하는 номлын 과학자들이 сэдв юу 있어요. байгаа вэ гэвэл талархал гэдэг бол шинжлэх ухаан юм аа гэж хэлсэн. 감사라는 그 표현, 감사합니다라는 그 말이 성경책에만 있는 얘기가 아니고 그것이 과학이라고 믿는 Талархал гэдэг үг 과학자들이 зөвхөн 있어요. ганцхан Библиэлд бичигдсэн байдгийн биш. Тэр талархал гэдэг үгийг шинжлэх ухаан батлаад өгсөн юм аа. 미국의 칼라바라는 박사가 그런 사람이에요. Америкт байдаг Кала гэсэн доктор хүн байдаг. 이 사람 임상 정신 분석학 박사거든. Энэ хүн байдаг үгүй л нөгөө сэтгэц мэдрэлийн эмч. 그래서 сэтгэл 정신이 зүйч хүн. 건강하면 그 뇌에 어떤 관련이 생겨 어떤 일이 생기는가 그걸 연구한 거예요. Мгм. Энэ хүн ямар судалгаа шинжилгээг хийдэг вэ гэвэл тэр клиник дээрээ судалгаа шинжилгээ хийхдээ хүний оюун бодол ямар бодол бодсноосоо хамаарч бие организмд ямар нөлөө үзүүлдэг юм бэ гэсэн. 마음에 судалгаа 감사가 생기고 хийсэн. 긍정적인 талархах 생각이 생길 зүйл 때 дүүрэн байгаад 사람의 баяр 뇌가 баясгал 어떻게 дүүрэн байх юм бол 변하는가 хүний 뇌파를 검사한 уурэг 거예요. тарих хэрхэн яаж ажилтдаг юм бэ? Ямар уялдаа холбоотой юм бэ гэдгийг судалж гаргасан. 굉장히 좋은 일이 많이 생기를 알게 됐어요. Тэгсэн чинь талархсан үед маш сайхан зүйлсүүд их бий болсон. 그래서 정신치료 상담가인 넬슨이라는 박사를 만났습니다. Тэгээд сэтгэл зүйч Нэлсэн гэсэн доктортой хамтдаа нийлээд 그래서 3년 동안 같이 또 연구를 했어요. 3 жилийн хугацаанд хамтдаа судалгаа хийсэн. 사람이 감사하는 마음과 감사하는 말로 살아가는 사람에게 어떤 좋은 영향이 나타나는가 그걸 Талархал 연구한 дүүрэн 거예요. байдаг хүний оюун ухаан тархинд ямар үйл ажиллагаа явагддаг юм бэ гэсэн судалгаа хийсэн байна. 그래서 책을 쓴 게 감사의 힘이라는 책이에요. Тэгээд тэр хүн тэр судалгаагаасаа үндэслээд ямар ном бичсэн бэ гэвэл талархлын хүч гэсэн номыг гаргасан. 그 책에서 나오는 가장 중요한 얘기가 뭐냐면 우리가 감사하는 마음을 가지면 그 감사하는 게 우리의 뇌나 심장에 엄청나게 좋은 영향력을 나타낸다는 거예요. За тэндээс гаргасан дүгнэлт нь юу юм бэ гэвэл талархлын хүч гэдэг ном. Бид бүхэн амьдралынхаа өдөр тутамд талархаад байх юм бол тэр талархал бидний уурэг тархинд ямар агуу нөлөөлөл үзүүлдэг юм бэ гэдгийг дүгнсэн байна. 수많은 임상을 통해서 의학적으로 증명해낸 거예요, 그를. Жинхэнэ энийг шинжлэх ухааны үндэстэй ангаах ухаан талаасаа судалж гаргасан юм. 부정적인 감정을 가질 때는 심장이 막 이상하게 막 뛰는 Сөрөг 거예요. сэтгэл хөдлөлөөр дөрөн байгаа үед хүний зүрх сэтгэл маш их хүчтэй. 밸런스가 안 돼. 잘 안 Зүрхний 맞아. цохилт маш их хүчтэй болдог. 근데 Хэвэн биш болдог. 감사하는 마음을 갖기 시작하면 Талархах зүрх сэтгэл дүүрэн байгаа үед 그 밸런스가 잘 맞아 тэр хүний 규칙적인 зүрхний 심장이 цохилт бол 움직이는 거예요. хэвэн болдог. 뇌도 그렇게 되는 거예요. Яагадгүй л тархинд нөлөөлөд. 그래서 혈관이 피가 잘 흘러요. 감사하게 돼. Тэгээд талархсан зүрх сэтгэлтэй хүний судсаар нь цус нь хэвэн урснаа гэсэн. 그리고 좋은 호르몬이 몸 안에서 자꾸 생성이 됩니다. 감사하면. Тэгээд сайн гормон ялгардаг. 그리고 나쁜 것들은 다 없어지게 되고 Муу муухай зүйлс бүгд гадагшилдаг. 면역력이 자꾸 높아지고 Тэгээд дархлааны систем сайжирна. 몸에 이상이 있던 것들이 다 치유가 되는 그런 Би 현상을 организмд ямар 알게 нэгэн 됐어요. асуудал байсан бүх зүйлс эмчлэгдэнэ. 그리고 진심으로 감사하는 마음을 Чин 갖게 зүрх 되면은 сэтгэлээсээ талархах зүрх сэтгэлтэй байх юм болвол 몸도 마음도 서로 бие 좋은 효과가 болон 나타나기 시작합니다. сэтгэлд гайхалтай үр дүн гардаг. 웰빙이라는 말을 여러분 들으셨을 거예요. 웰빙. Аха. Wellbeing гэдэг үгийг та бүхэн сонсч байсан баха. 웰빙에 대한 음식도 많이 먹잖아요. 이게 건강식품. За яагаад гэвэл энэний эрүүл мэндийн бүтээгдэхүүн ч гэсэн байдаг. 또 좋은 환경을 만들어야 웰빙이 된다고 생각해요. За сайхан эрүүл орчныг, аюулгүй эрүүл орчныг бүтээж 자기가 좋아하는 취미나 자기가 원하는 대로 살아가야 웰빙이 된다고 생각합니다. За өөрөө биш дээ. Хүн одоо жишээлбэл энэ орчин үед хүмүүсүүд дандаа өөртөө хортой зүйлийг их хэмжээгээр хэрэгжилж байгаа. Өөрийн эрүүл мэндэд хэрэгтэй ач холбогдолтой зүйлийг хэрэглэх юм бол эрүүл 그 амьдрах 박사들은 боломжтой гэж үздэг. 웰빙에 가장 좋은 거, 가장 먼저 해야 될 것은 사람이 감사하는 마음을 가져야 Wellbeing 돼요. гэдгийн хамгийн гол утга учирыг доктор профессорууд юу гэж хэлдэг вэ гэвэл талархах зүрх сэтгэл юм аа гэж хэлдэг. 마음을 바꾸면
зүрх сэтгэлээ 건강해진다는 거예요. өөрчилж чадах юм бол эрүүл мэндээс ч гэсэн өөрчлөх боломжтой. 네. 그래서 이 사람들이 방사선으로다가 За энэ хүмүүс 촬영을 яасан 했어요, бэ? 뇌를. телевизийн нэвтрүүлэг дээр 부분을 다 хүмүүсүүдийг 나눠가지고 хуваарлаад туршилт хийж эхэлсэн. 감사할 때 뇌가 어떻게 달라지느냐. Талархах зүрх сэтгэлтэй үед хүний уурэг тарих хэрхэн ажилтдаг юм бэ гэдгийг судалгаа юм байна. 거기 보면 뇌에서 그 작은 미세 그 혈관이 어떻게 활동을 하는 걸 다 조사했습니다. За. Одоо тархины зүрхний бичлэг гэж байдаг. Тархины зүрхний яг бичлэгтэй адилхан. Тарих болон зүрхний хоорондын хамаарал яаж явагддаг юм бэ гэдэг талаарх судалгаа. 감사하면 할수록 뇌 피가 잘 돌아다녀. За. Талархах зүрх сэтгэл их байх тусам бидний цусны эргэлт маш сайн явагддаг. 그리고 심장이 건강하게 움직여요. Зүрх судас эрүүл болдог. 규칙적으로 움직인다 그 말. Тэгээд яг тогтмол хэмжээндээ үйл ажиллагаа нь 근데 явагдана. 감사를 버리고 부정적인 생각을 갖고 Талархах зүрх сэтгэлээ мартаж 원망하고 비판하고 сөрөг 욕하고 үзэл бодолтой. 이렇게 Бусдыг 하기 시작하니까 доромжилох 피가 점점 흐르는 게 뇌에서 잘 안 돌아가는 거예요. бодисын солилцоо хэвийн явагдах төдийгүй хэвийн явагдахгүй төдийгүй тархины үйл ажиллагаанд ч гэсэн доголдол гарна 그 гэсэн. 다음에 사람이 뒤에 작은 뇌 있잖아, 작은 뇌. За одоо хүний үйл ажиллагааг зохицуулдаг хүний 이 작은 뇌가 몸을 움직이게 하는 건데 төв байгаа тий. 그 움직임이 점점 Тэр 어려워지는 거예요. хүний бие организмын хөдөлгөөнийг хүний бие махбодын жинхэнэ хөдөлгөөнийг зохицуулдаг гол үндсэн зохицуулагч төв алдагдсан тохиолдолд 스트레스를 엄청 받아가지고 막 마신 욕을 김치니 하고 원망하고 스트레스 불평하고 аваад, 응? бусдад гомдлоо 막 죽고 싶다 막 이런 생각을 자꾸 하니까 үхмээр байна гэд дандаа амнаасаа мухаа үг гаргаад ах юм бол 뇌졸중 тэгвэл 쓰러지는 сарвалт болно ухаан алдаж унаад. 그런 것들을 다 연구를 했습니다. За энэ тул цус сарвалт ийм тохиолдолд үүсдэг үүнээс үндэслээд бас туршилт хийсэн байнамаа. 감사를 계속하니까 엔도르핀이라는 좋은 호르몬이 나오는 거예요. За талархах зүрх сэтгэлтэй хүнд эндорфин гэсэн гормон бол даавар маш их хэмжээгээр ялгарч байсан. 그래서 몸에 있는 혈관의 피가 잘 통하고 Тэгээд бие организмын цусны эргэлт маш 심장이 сайжрах 정상적으로 움직이고 зүрх судас маань хэвийн үйл ажиллагаанд явагддаг. 몸이 전부 괜찮아지는 거예요. Улам илүү бие организм өдрөөс өдөрт сайжирдаг. 그 다음에 뭘 조사했냐면 심장과 뇌가 어떤 관계 속에서 움직이고 일하는가를 Тарихуудад 조사해봤어요. ямар туршилт хийсэн бэ гэвэл тарих болоод энэ зүрхний хоорондын хамаарал ямар байсан бэ гэдэг туршилтыг та бүхэнд хэлж өгье. 감사하는 마음을 가지고 있을 때 뇌가 움직이는 파동이 있잖아요, 이렇게. За талархах зүрх сэтгэлтэй байгаа үед нь шүү дээ. Хүний тархины тарих болоод зүрхний цохилтын хоорондын давтамжийг үзүүлсэн туршилт байна. 심장이 뻑뻑 뛰는 그 박동의 숫자하고 같아지게 되네요. 감사할 때. Тарих болоод зүрхний хоорондын энэ нөгөө долгионы давхцлыг үзүүлсэн туршилт байгаа. Яагаад гэвэл хэвэн явагдаж байна уу? Тарих зүрхний хоорондын хамаарал хэвэн байна уу? Эсвэл тэр давтамжийн хэмжээ ихсээд байна уу? Багасаад долгион хэлбэлзэх долгион адилхан байна уу гэсэн судалгаа. 보통 심장이 10초 동안 움직이는 게 한 사이클이 됩니다. За бид нар нөгөө зүрхний бичлэг хийдэг шүү дээ. Зүрхний бичлэг хийлэхэд нөгөө бичлэг маань нэг хэвэн байгаад ах юм бол нэг хэвэндээ дингсэн бичлэгүүд гараад идэг шүү дээ. 그래서 이제 우리가 그 병원에 가면 심장에 이렇게 측정 뭘 붙여놓고 검사를 하면 심장이 뻥뻥 이렇게 움직이는 그림이 나오잖아. 이렇게 막 이렇게. За бид нар зүрхний бичлэг ингээд хийлэхээр та бүхэн бүгд ч гэсэн мэдчихэж байгаа. Ингээд баг хэмжээтэй долгионы давтамж нь явж байгаа. Заримдаа бол хитэрсэн ч юм уу те. Тэгээд зүрхний үйл ажиллагаа хэвэн байна уугүй юу гэдгийг бид нар зүрхний бичлэг хийж 그 шалгадаг. 사이클 하나를 10초간의 사이클을 갖다가 0.1 헤르츠라고 그래요. За 사이즈가, одоо энэ хараа 사이즈가 энэ дээр болохоор 0.1 헤르츠. 10 секунд тутамд 1 герц давтамжтай Хэрэг 10 секунд тутамд тэр зүрхний долгионы давтамжийн уялзал давхцаж байна уу зөв хэвэн явагдаж байна уу гэдгийг шалгасан туршилт юм байна шүү. 그 심장에서 움직이는 그 헤르츠하고 뇌에서 움직이는 뇌파 사진이 같아지는 거예요. 감사하게 되면. Тархины долгион болоод зүрхний цохилтын хэмжээний давхцал яг ижилхэн долгионтой хэлбэлцэж байна уу гэдгийг судалсан судалгаа юм байна. 그리고 사람이 건강해지는 거예요. Хэрвээ энэ тархины долгион болон зүрхний энэ химнэл хоёр хэвэн явагдаж байгаа бох юм бол тэр хүнийг эрүүл хүн гэж үзнэ.
성경에서 우리가 읽어볼까요? 데살로니가전서 5장 16절. За бид нар нэгдүгээр Тесалоник 5-ын 17-оос 18-ыг харъя. 자, 온씨. За бүгдөө хамт биш 아, биш. 없고. 자, нэгдүгээр 오케이. Тесал 자, 온씨. 고로아이. Өргөж баяртай бай, тасралтгүй залбир, бүх зүйлд талархлаа өрг. Учир нь энэ бол та нарын төлөөх Есүс Христ дэх Бурхны хүсэл мөн. Амен. 하나님이 우리에게 말씀을 주셨어요. Бурхан биднэрт үгээ өгсөн. 항상 기뻐하라. Өргөж баяртай бай, 쉬지 말고 기도해라. тасралтгүй залбир, 범사에 감사하라. бүх зүйлд талархлаа илэрхийлээ гэж хэлсэн. 이것이 바로 그리스도 예수 안에 Энэ 살아가는 бол Есүс 하나님의 Христос 뜻이다. доторх Бурхны хүсэл юм аа. 예. 이것이 과학으로 증명이 되는 거예요. За энэ Бурхны хэлсэн амьд үгийг шинжлэх ухаанаар баталсан юм аа. 그 감사하는 그것을 배우고서 감사하는 삶으로 살아가게 되면 웰빙도 될 뿐만 아니라 다른 모든 사람, 가족뿐만 아니라 모든 사람들이 다 좋은 선한 영향력이 생기는 거예요. Талархсан зүрх сэтгэлтэй байгаад өөдрөг үзэл бодолтой та бүхэн явах юм бол та төдөөгүй таны гэр бүл, эргэн тойрны бүх хүмүүсүүдэд тэр агуу нөлөөллийг үзүүлж чаддаг юм аа. 우리가 지난번에 예담동산에 있잖아요. Бид нэр өнгөрсөн удаад Ед 거기 үцэрлэгт хийсэн. 예담동산에서 며칠 동안 있는 동안에 사람이 막 기쁨이 충만해지는 Ед 거예요. үцэрлэгт байх хугацаанд оролцож байгаа бүх хүмүүсүүд хэдэн хоногийн хугацаанд маш их аз жаргал, баяр баясгал 다른 사람을 사랑해주고 бусад хүмүүсүүдийг 섬겨주고 хайрламаар байсан, 발도 бусдад 닦아주고 үйлчлэмээр байсан, 예? үйлчилж байгаа хүмүүсүүд хөл гарын угааж өгч исэн. 그럼 모든 사람이 다 기뻐지고 몸이 건강해지는 거예요. Тэгсэн тохиолдолд бүх хүн баяр баясгалтай байх төдийгүй эрүүл болох юм аа. 미국의 캘리포니아 대학에 에먼스 박사하고 맥컬루프라는 교수가 연구를 했습니다. 또 За Америкийн эрдэмтэн хоёр доктор эрдэмтэн байгаа. Энэ Amos хоёр хүний McCullough. судалгаа хийсэн байгаа. 에먼스 맥컬루프 두 사람. 그래서 연구를 했는데 뭘 했느냐면 감사를 한번 해보자. 어떤 За 영향이 энэ хоёр хүний 나타나는지. хийсэн докторын хийсэн судалгаа юу гэвэл за талархсан зүрх сэтгэлтэй байя. 그래서 무작위 자격이나 조건이 상관없이 그냥 아무나 수백 명을 모았어요. Өөрсдийнх нь ямар нэгэн итгэл үнэмшил төдийгүй энэ хорвоо энэ дэлхийд ямар нэгэн үзэл байр суурьтай байсан хамаагүй хүмүүсүүдийг тэнд 세 судалгаанд 그룹으로 хамруулсан. 나눴습니다. 세 그룹으로. За 3 группт хуваасан. 첫째 그룹은 Нэгдүгээр групп нь 당신들이 한 주간 동안에 그냥 살던 대로 그냥 та 사세요. бүхэн 말도 нэг 7 хоногийн 하고. хугацаанд өөрсдийнхөө амьдарч байсан зуршлынхаа дагуу амьдраарай гэсэн. 그러니까 뭐 아침에 일어나서 하는 말이 있잖아요. 가족들한테 하는 말도 있고. өглөө босоод гэр бүлийнхэнтэй 뭐 хэлдэг үг 친구들 байгаа 만나면 шүү дээ. 뭐 애들 얘기도 나도 하고 뭐 듣다가 건강 울 얘기도 하고 듣다가 그냥 울었으면 살아가는 얘기를 그대로 Эсвэл 하세요. нэг нь зарим нь бол өөрийнхөө талаар ярьдаг, зарим нэг нь өөрийнхөө тухай ярьдаг. Тэр өдөр тутмынхаа 똑같이 амьдралыг 그렇게 хийгээд 그냥 살아가는 거예요. яг 한 тэгж л 주간 амьдраарай гэд 1-7 хоногийн хугацаанд тэгж амьдрах 물론 그거 하기 зөвшөөрлөг 전에 건강 검사를 다 했죠. 그 사람 몸이 어떤 мэдээж 상태인지. хэрэг тэр хүмүүсүүдийг судалгаанд хамруулахынхаа өмнө эрүүл мэндийн 혈압이 үзэлтэд 어떻고 оруулсан 맥박이 байгаа, 어떻고 цусны 몸에 даралт 어떤 нь хэр 질병이 있고 이런 зэрэг 걸 다 조사를 했습니다. бүхэл судалгаа бишээ бүх үзлэг хийсэн байгаа. 그냥 살아가는 거예요. 그냥. Тэгээд 그다음에 1-7 хоногийн хугацаанд ингэж 또 한 амьдруулсан. 그룹은 За хоёр дахь групп нь 당신은 이번 주간 동안에 나쁜 말만 하세요. 나쁜 энэ 7 말. хоногийн хугацаанд та нар биш үү? Зөвхөн муухай 아주 бүтээл 의도를 가지고 일부러 막 Албаар 욕을 하고 бусдыг доромжилж, 남 원망하고 бусдад гомдлож, 세상 욕하고 энэ хүмүүсүүдийг илтвэр 그리고 хийж 나쁜 생각만 하세요. зөвхөн муухай бодлыг 그리고 бодороо. 나쁜 영화 보고 Тэгээд 막 муухай 싸우고 кино 죽이고 그런 영화 보고 яагаад гэвэл бусдтай муудалцах төдийгүй алж алаан талаантай кино үзээрэй. 사람 만나면 무조건 나쁜 이야기하고 막 이렇게 그렇게 해보세요. хүмүүсүүдтэй уулзахад юм бол амнаасаа сайхан үг биш муухай үг гаргаад байгаарай гэж 세 번째 хэлсэн. 그룹을 했습니다. За 3 дахь групп яасан бэ гэвэл 당신들은 여태까지 살아오던 쉬고 살지 말고 이 한 주간 동안에 무조건 어떤- 말할 때서부터 та 감사합니다. бүхэн энэ удаад өдөр тутам амьдарч ирсэн амьдралынхаа 모르는 хэлбэрээс 사람마다 친절하게 зоригтойгоор 인사하고 талархсан зүрх сэтгэлээр 좋은 생각만 маш сайхан 좋은 илтгэгээр 말만 하고, харилцаад 응? сайн сайхан үг амнаасаа унгаад 사랑하는 그런 마음만 가져보세요. ийм байдлаар амьдраад үзээрэй гэж. 그래 일주일간 했어요. Тэгээд 1-7 хоногийн туршилт хийлээ. 그리고 세 그룹을 다 조사를 또 해봤어 건강 검사. За тэгээд 3 групп дээр эрүүл мэндийн үзлэг хийсэн. 첫 번째 그룹은 그냥 자기들이 살던 대로 산 사람이지. Нэгдүгээр групп яасан бэ гэвэл өөрсдөө амьдарч ирсэн өдөр тутмын амьдралаар амьдраарай гэж 그 хэлсэн. 사람들은 몸에 전혀 변화가 없이 Тэр 여전히 хүмүүсийн бие 아픈 사람은 организмд 아픈 ямар 거 нэгэн 그대로였어요. өөрчлөлт гарахгүй яг хэвээрээ байсан. Өвчтөе хүмүүсүүд нь өвчтөе чигээрээ байлаа.
두 번째로는 хоёрдугаар 막 그룹ийнхэн 욕하고 болохоор 나쁜 영화 보고 хүмүүсүүдэд 뭐 муу муухай үгийг хэлээд муухай кино 원난 үзээд 불평하는 이런 것만 би 일부러 한 онцлоод 사람들이거든. байсан. 일부 албаар тэгж хэлээрэй гэж хэлсэн тийм ээ. 그때 건강 검사를 해봤더니 되게 검사 빅더라. 처음 그거 하기 전보다 훨씬 나빠진 거 몸이. Эмчийн үзлэг хийсэн чинь эрүүл мэндийн байдал өмнөхөөсөө бүр дорцсон байлаа. 그래서 마지막에 일부러 좋은 эцэст нь 얘기하고 3 дугаар баг 사랑하는 마음 갖고 감사합니다 이런 얘기를 막 하게 했는 그 팀은 талархах зүрх сэтгэлээр байгаарай гэж хэлсэн хүмүүс 그 전주보다 몸이 좋아지는 거야. өмнөхөөсөө илүү эрүүл мэндийн 뭐 байдал 일주일간 сайжирсан 했는데도 байсан. 1-7 хоногийн хугацаанд хийхэд л 이게 과학이에요. энэ бол шинжлэх ухаан юм. 미국에 에미상을 2번을 탄 크리스찬 앵컨 데볼라 노빌이라는 사람이 있습니다. За Эмисан. Америкт биш Норвел гэсэн нэг юуны 에미라는 상이 있어. 상. эм 큰 상. 방송하는 사람이 받는 상. шагналыг өгдөг 네. энэ телевизийн нэвтрүүлгээс өгдөг ийм том шагналыг өгдөг шагналыг авсан хүн байна. 그 상 굉장히 큰 상입니다. Энэ бол маш том шагнал юм. 그 상을 받은 미국에서 최고로 알아주는 거예요. Энэ 방송하는 шагналыг 사람. авсан хүн бол Солонгос биш Америкта хамгийн мундаг хүн гэсэн үг. 근데 데보라 노빌이라는 사람이 그 상을 2번을 받았어요. Энэ хүн хоёр дахь удаа энэ шагналыг авсан. 그리고 자기가 쓴 책이 있습니다. Энэ хүний бичсэн ном байгаа. 자기의 삶에서 감사라는 것이 얼마나 놀라운 힘이라는 것을 책으로 썼어요. Өөрийнх нь амьдралд талархсан зүрх сэтгэл яаж гайхалтайгаар нөлөө үзүүлсэн талаар бичсэн ном байгаамаа. 그리고 그 사람이 그 책에서 하는 얘기가 성공하고 싶은 인생을 살려면 감사하는 삶을 살아가라는 거예요. За энэ дээр бичгтээ юу гэж хэлсэн бэ гэвэл та биштэй сайн мэдээг тарааж мишонерийн ажил ингэж хийхийг хүсэж байгаа бол ямар ч ажил хийсэн өргөж талархсан зүрх сэтгэлтэй байгаарай гэдгийг чухалчилсан байна. 미국 사람들 만나서 제일 많이 듣는 얘기가 땡큐입니다. 땡큐. За 땡큐, Америк 땡큐. хүмүүсүүдтэй уулзахдаа хамгийн их сонсдог үг бол баярлалаа гэсэн үг байна. 사실 이렇게 보면 땡큐 할 일이 아닌데도 땡큐 한단 말이에요. Бодит байдал дээр баярлах зүйл юу ч удаг багтал баярлалаа гэдэг. 그 땡큐라는 말을 미국 사람이 할 때 0.3초 걸린대요, 보통. За Америк хүмүүсийн хувьд thank you буюу баярлалаа гэдэг үг ерөөсөө 0.3 секунд болдог. 그래서 이 사람이 0.3초의 기적이라고 얘기합니다. Тийм болохоор энэ хүн номондоо юу гэж бичсэн бэ гэвэл 0.3 секундын гайхалтай гайхамшиг гэсэн нэртэйгээр ном бичсэн байна. 하루 종일 우리가 수많은 일들을 경험하게 Бид нар 돼요. маш олон зүйлийг өдөр тутмын амьдралдаа хийдэг. 좋은 일, 나쁜 일, Сайхан болон муухай зүйл, 기분 좋게 하는 일도 일어나고 열받게 하는 일도 зүрх 다 сэтгэлийг 일어나요. баярлуулах зүйлчхийн, уурлуулах зүйлчхийн, 또 사람 관계에서 많은 그 얘기들이 나올 수 хүмүүстэй харилцах 있어요. харилцаанд янз бүрийн зүйл бий болж идэгөө. 그때마다 우리가 땡큐라는 말을 болгонд 하라는 거예요. 일부러 하라는 뱅. 거예요. Хүчээр, албаар, зориудаар баярлалаа гэж хэлээд 특별한 байна. 일이 있을 때만 하라는 게 아니에요. Ямар нэгэн онцгой зүйлд та нар баярлалаа гэх 안 биш. 좋은 일에도 Муухай зүйл тохиолдсон ч Thank you. гэсэн 이러는 thank 누가 you 내 буюу баярлалаа гэдэгээрээ. 버스를 탄 누가 내 발을 밟았어. За автобусын дотор явж байгаад хин нэгний хөл дээр гიშгчлээ. 엄청 아프잖아. Тэгэхэд хөл өвтгөөс аргагүй тийм ээ. 그러면 화딱지 날까 화가 날 거 아니야. Тэгээд тэр гიშгүүлсэн хүний ууранд хүрнэ шүү дээ 그럼 тийм. 우리가 보통 여스구이 훈이라고 그러잖아요. 이 화가 없다. 막 이렇게 하는데 그러지 않고 땡큐 웃으면서 이렇게 하는 За 거지. тэр тохиолдолд бид нэр уурлахынхаа оронд эсэргээрээ баярлалаа гэд хэлчих. 남편이 열받게 만들었어. Нөхөр чинь уурлуулах зүйл хийлээ. 그럴 때 땡큐 Тэр 웃으면서 үед баярлалаа гэд энийгэд хэлээрээ. 그렇게 하는 거예요. Тэгж хийн гэсэн үг 우리 шүү. 한번 할 수 있겠습니까? Та бүхэн хийж чадах юм шиг өнөө. 네, 바이를라, 바이를라. Баярлалаа, баярлалаа. 그럼 우리가 건강해진다는 거예요. Тэгвэл бид нэр эрүүл болно. Тийм болохоор Америкчууд 0.3 секундын баярлалаа гэсэн. 이건 넘치지 성경이면서 과학이에요. Энэ бол Библиэлд бичигдсэн төдийгүй бодит шинжлэх 하나님이 ухаан. 우리 몸을 만드셨잖아. Бурхан бидний бие махбодыг бүтээсэн 우리 биз дээ. 마음도 만드셨잖아. Бидний зүрх сэтгэлийг ч гэсэн 우리 бүтээсэн 모든 биз 걸 дээ. 알고 계시는 분이 Бид нэр бүгд энийг мэдэж байгаа ч 항상 гэсэн 기뻐하고 үргэлж 쉬지 баяртай 말고 бай, 기도하고 тасралтгүй залбир, 모든 일에 감사하라고 бүх 말씀했잖아. зүйлдээ талархлаа илэрхийл гэдэг. 그러니까 그렇게 하면 몸이 Тэгж хийх юм 건강해지고 бол бидний бие 삶에 기쁨이 эрүүл бие- 생기고 бидний бие махбод эрүүлэх болох төдийгүй 그리고 амьдрал 성공하는 маань 거야 сайжирч 인생에. амьдрал дээрээ амжилтанд хүрэх болно. 아멘. Аамен. 해볼 겁니까? 우자코? За та бүхэн албан шаардлагаар биш зориудаар яах ёстой лээ?
자, 옆에 사람한테 баярлалаа. 감사하세요. За хажууд 제 хажууд 옆자리에 байгаа 이렇게 앉아주셔서 хүмүүстэй 감사합니다. хажууд байгаа хүнээ тэврээд баярлаа гэд хэлээр байна. 당신을 만나서 너무 감사합니다. Тантай уулзаж учирсандаа маш их баяртай байна гэд хажууд байгаа хүнээ тэврээд гар бариараа чин 예, зүрх сэтгэлээс. 집에 가다 넘어져도 땡큐이지. Гэртээ очоод өө дээрээ орохдоо унсан ч гэсэн баярлаа гэж хэлдэг байгаарай. 집에 들어가는데 막 누가 막 뭐라고 해도 Гэртээ 땡큐. ороход хин нэгэн хүн таны уурыг хүргэсэн ч гэсэн эсэргээрээ 그걸 баярлаа. 일부러 하세요. 일주일 동안. Зориудаар албан шахал 다음 주에 제가 또 설교인데 дараагийн 한번 7 хоногт 어떤 би 일이 дахиад 있었는가 номлоо 한번 얘기를 та бүхний 해보겠습니다. амьдралд хэрхэн өөрчлөлт гарсан талаар би асуух болно шүү. 나는 무조건 하는 말이 땡큐밖에 모른다. 자. 바이를라밖에. За би одоо энэ өдрөөс эхлээд миний хэлэх үг ерөөс баярлаа гэдэг үгнээс өөр үг хэлж чадахгүй гэж 그렇게 бодоо. 일주일 동안 살았더니 어떤 일이 Нэг 7 хоногийн 생겼는지. хугацаанд та бүхэн баярлаа гэдэг үгийг гэлэхэд яаж хэрхэн амьдрсан талаараа эх 다음 주에 7 그것이 좋은 би 일이 생긴 사람이 와서 асууж, 간증을 먼저 сайн сайхан 하겠습니다. зүйл 설교 시간에. тохиолдсон хүн байх юм бол энэ урд гаргаж ирээд гэрчлэл 아멘. хийгнэ. Аамен. 기도하겠습니다. За залбирцгаая. 항상 기뻐하라고 말씀하셨습니다. Үргэлж талархтун гэж хэлсэн бурхан 쉬지 амин. 말고 기도하라고 말씀하셨습니다. Тасралтгүй залбир гэж хэлсэн аамен. 그리고 모든 일에 감사하라고 Бүхэл зүйлд 말씀했습니다. талархлаа илэрхийл. 예수 그리스도 안에 살아가는 사람들이 이와 같이 살라고 Есүс Христ дотор 말씀하셨습니다. амьдарж байгаа энэ хүмүүс үүнтэй адил амьдрах гэж 우리 хэлсэн 함등대 бурхан амин. 성도 모든 사람들이 Хамтад бие цуглааны итгэгчид бүгд 이 시간 감사에 대해서 энэ 배웠습니다. цаг үеэд 들었습니다. талархсан зүрх сэтгэлээс суралцлаа. 지금부터 무조건 감사라는 말만 하겠습니다. Үүнээс энэ өдрөөс эхлээд өргөлж албадлагаар баярлаа 누가 гэдэг 나를 үгийг зөвхөн хэлэх 욕해도, болон хин нэгэн хүн намайг элдвэр хэлж 누가 доромжилсан ч 나의 гэсэн 아픈 마음을 хин нэгэн 찔러도 хүн миний шаргалсан зүрх сэтгэлийг үдсэн ч гэсэн 누가 나에게 갑자기 전혀 생각지 못한 엉뚱한 би 잘못을 юуч 해도 бодож байгаагүй санаж байгаагүй зүйлийг хийхэд 우리 하나님을 믿고 бурханд л итгэж 땡큐라고 말하게 해주옵소서. баярлаа гэж хэлэх зүрх сэтгэлийг дөргиж өгөөч. 그리고 좋은 일을 생각하게 하시고 Зөвхөн сайн сайхан зүйлийг бодож 늘 하나님의 은혜를 기억하게 하셔서 бурхны ивэл нэгүслийг бодож 함등대 모든 성도들이 큰 기쁨으로 хамтад байс цуглааны итгэгч 건강함으로 баярлсан зүрх сэтгэлээр 주님이 эрүүл 원하시는 байж 성공적인 삶으로 살아가게 эзэнт 도와주옵소서. итгэсэн итгэгчиг амьдралаар амьдрахад минь туслаач. 예수님의 이름으로 Есүс 기도합니다. Христийн нэрээр залбирanгуйлаа. 아멘. Аамен. 자, 우리 막탄도 하고 축도하겠습니다.